амьдралын дасгал жуулагч, бизнесийн дасгал жуулагч, зохиолч, уран бүтээлч, энтерпрайзмент 2015 оны Британийн хамгийн эдэнд хүлээсэн бизнес удирдагч, стартап баг 2016 оны Бэлтгэл Армийн нэг бүлэг, 2016 оны International Олон улсын Коуч дасгал жуулагч Моника Бацук. Дахиж одоо эхээс мэдлсэн юм шиг юм. Би маш их гоё юм мэдрэмж юм авсан. Замгүй газар явах гэснээр гэмтгэн одоо ингээ хаар замтай болсон юм шиг. Хүн бол өөрчлөгдөж чадчихж байгаа шүү гэж бодлоо явах гахалтай. Маш одоо энэ ядуу сэтгэлээс гаргаад хөвгчих боломж маш их байна. Улам олон монголчууд оролцоосоо, хамгийн гол залуучууд оролцоосоо яг бодчих. Hey, за сайн байцгаана уу? Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргье. За, өдөр сайхан өнгөрч ээ нөгөө өдөр орой шөнийн мэнд. Заримдаа нэгэн орой болж байгаа хүмүүс Монголд бас тийм ээ. За, тэгээд өнөөдрийнхөө лав гаргийнхаа лайвыг эхэлснийг мэдгэдэя. Тэгээд яг өнөөдөр чамд бас их юм бодогдуулах болов гэж бодсон доо бас нэг чухал сэдвийг бариад ороод ирлээ. Тэ. Өнөөдрийн сэдэв чамд хэрэгцээтэй болно ах гэж найдаж байна. Яг одоо энийг үзэж байгаа манай лайвууд ээж хийдэг бүр өөртөө шингээдэг, шингээгээд баярлаа талархаад явж байгаа бүх хүмүүстээ энийг лав дараарай одоо тий. За лав дараарай. А тэгээ шир хийгээрэй заяа. Өөр хүмүүс найз нөхөд ч үзэх хэрэгцээтэй бол ялангуяа яг Монголын нийгэмд маань өнөөдөр ямар сэдэв бас их чухал. Одоо би мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөр 3 сарын 15-наас хуулаад үйл ажиллагаагаа эхэлсэн байгаа. Хөтөлбөрийн оролцогчд маань үнэхээр гоё байна. Үнэхээр олон хүмүүс амжаад орж ирээд амжилтанд хүрэх ингээд ажилдаа орчоод бид маш гоё өдөр мөчүүдийг өнгөрч ийн. Би чамаг өнөөдөр хийж байгаа лайваар дамжуулаад хөтөлбөрийнхөө бүртгэлд орж амжих хүсэлтэй байгаа залуучуудаа бас бүртгэлээ өнөөдөр би үргэлжлүүлж байгаа гэдгийг дуулахтаа бас таатай байна. Би арайч хаачааг байна. Зарим одоогийн байдлаар 203 өнгөснө 204 хүн байна уу бүртгүүлсэн байна гэж байна. Яг өнөөдрийн байдлаар тэгэхээр би чамаг амжаад энэ хөтөлбөрт оролцъё гэвэл 9915653 7715653 гэдэг утсаар шууд холбогдоод санаа зоохгүй за асуух юм байвал хувийн юм байвал яг одоо залгаад тусалцаа аваарэ гэж хэлчихье. Энэ хөтөлбөрт орж амжаагүй маш олон хүмүүс жилээс жил уйл цоцордог гэдэг юм уу? Жилээс жилд харамсдаг. Тэгээ нэг жил хідэн сарч болтох бай, хідэн сарын чөмөж болтох бай, тий. Нэг жилийн өмнөж болтох бай. Чиний амьдрал бас нэг цоо шинээр өөрчлөгдөөд, чиний сэтгэл зүй, чиний бүр аз жаргал амьдралыг чинь нэг утга учиртай чухал юм бас нэг цэгцрээд явчаасаа гэсэндээ бид нар асрах чухал утга учир өгж байгаа. Тийм учраас энэ хөтөлбөрт ороод бүртгүүлэхийг хүсэж байгаа хүмүүсээ вирусээ боломж алдаагүй дээр одоо бүртгүүлээд амжаад ороо гэвэл боломжтой байгаа шүү гэдгийг зарлахад таатай байна. Тэгээ ер нь сүүлчийн маш сүүлийн цөөхөн хүмүүс энэ хөтөлбөрт ороод одоо амжилтаа гэдэг юм өөрийнхөө хүсэл мөрөөдөд байгаа тэр юм аа маш хурдан олж авах аргачлал болоод аадаглаад өнөөдөр бидний яриад байгаа манай Монголын нийгэмд болоод байгаа энэ их стресстэй энэ эмзэг цаг хугацааг яаж одоо амжилтаагаар даван туулах вэ гэдэг дээр хідүүлээ ярилцаад явж байгаа ба одоо энэ хөтөлбөр маань дан газар маш олон хүмүүс мөнгөний сэтгэлгээ гэж бодоод идэг учраас зүгээр сэтгэлгээний асуудал мөнгөний талаар юм яриад байгаа гэж бодсон чи яг үүндээ ороод ирэхлээр амьдралын талаар асар агуу их хүн болгон мэдэх ёстой юмыг ярьж байна гэд манай хөтөлбөрийн оролцогчид маш олноор бүр ингээд дуу алдаж байгаа. Тэ өнгөрсөн бүтэн сайн 2 өдөр л боллоо. А тэгээ үргэлжлүүлээд бид нар дахиад 4 лайв хийгдэн гэсэн онлайн уулзалтууд хийгдэн гэсэн үг. Тэгэхээр чамаг хоцроогүй байгаа энэ жилийн юм дотор дахиад чи үлдэгдэл хоёрынхоо нөхөд видеогоор үзэх боломжтой. Тийм учраас чи бүр амар хоцроогүй. А гэтэл үлдэгдэл 4-ийг чи энэ жилдээ амжаад авъя гэх юм бол бичлэг видеонууд бүгд байгаад байгаа учраас би чамаг энэ боломжийг сайхан олоод аваарэ гэд хэлчихэ тийм ээ.
За, залуучууд маань мөрөөдлийн хөдөлгөө өнөх төлбөрт оролцоод өөрөө өөрийнхөө төгс хөлбөрийг бүтээгээрэй гэж байна. Яг зөв тийм ээ. Тэгээ манай хөтөлбөрт оролцоод явж байгаа зөндөө олон гой залуучууд байгаа бүгдэнд нь мэд хүргэе. Оролцож амжаагүй хүмүүсээ ч гэсэн битгий өөртөө бууж өгөөрэй. Чамд ямар нэгэн байдлаар гой боломж байгаа гэд хэлчихье за. За тэгээд орой мэндэ гэж энэ хүмүүстэй мэндийг хүргэе. Үчийн мэнд хүргэе. Хөтөлбөрт байж байгаа байгаагүй ингээ холдсон хүмүүсээ. За тэгээд өнөөдрийн гой сэдвээ ярья. Би та нарт нэг арай маш чухал сэдвийг ярихаас өөр аргагүй байна. Энийг ярихгүй бол би бараг нүгэл үлдээд байгаа юм шиг байна. Би бараг өнөөдөр энийг яриагүйгээс болоод чи бас нэг юмар алдчих үедээ зовчих үедээ гэдэг дээр би их санаад зовж байна. Тийм учраас яг энэ хэсгийг дээр бид нар энэ дижитал 900-д орж ирчээд хүм болгоны өнөөдөр айгаад байдаг. Цоошин нэртэй болсон бүр энэ нэрийг бид нар FOMO буюу Fear of Missing Out гэж нэрлэдэг сэдв байгаа. Тэгээ би энийг дэлгэцээр үзүүлээд хэлье. FOMO буюу F гэдэг нь Fear, O гэдэг нь Off гэсэн үг тийм. M гэдэг нь Missing гэдэг үгийг товчлсон байгаа. O гэдэг нь out гэсэн үгний товчлол байгаад байна. Тэгэхээр FOMO буюу ийм цоо шин бүр нэртэй болсон энэ айцыг юу гэж нэрдэг вэ гэхээр юмнаас соцрох гээд байгаа юм, боломжоо соцрох гээд байгаа юм шиг санагдаад айдаг хүмүүсийг тэгж нэрлэдэг. Тэр айцанд автаад бүр ингээ паниктаад гацалтанд ороод амьдрал айгу юмнаас асуудал үүрнүүлээд идэг, дараа дараагийн асуудалд ороод идэг энэ байдлыг хэдүүлээ засах хэрэгтэй байна. Тэгэхээр боломжоо соцорчихгүй гээд байнга яарад байдаг хүмүүс өнөөдөр маш их хэмжээний дижитал 900-д дэр дижитал одоо орон зайд амьдрахад үнэхээр стресстэй амьдрал цаг хугацаа ирчээд энэ бүхэл юм гоё харагдаад бүхэл юм сонирхолтой харагдаад яваад байгаа мөртлөөсөө шаталтын байдалтай. Цаг хугацааны хувь дандаа яарах сэтгэл зүйтэй болсон, яарах мэдрэмжтэй, яарснаасаа болоод амьдрал нь үнэхээр даарад явж байгаа. Тийм хүмүүс маш олноор гарч ирж байна. Тэгэхээр урд нь бол зүгээр цөөхөн өө энд гой зарлаа одоо сэл гарч ийн гэдэг юм энд нэг гоё юм болж ийн гэд бид нар гэртээ суугаад зүгээр байдаг байсан бол гэртээ 50 өрөө хүмүүс тэгэ ч юм уу хоол ундаа хийгээд ингээм амьдраад өвж болдог байсан бол сүүлийн үед энэ айдас бол хэтэрхий их гарч ирээд байгаа. Тэ тэгэхээр энэ юмнууд хэтэрхий их гарснаас болоод маш олон хүмүүс одоо юу гэдгийг улам хүнд байдалд орж байгаа. Яа гэвэл бүх юм гоё харагдаад бүхэл юм сайн болоод одоо бид нэр ковид гэж гараад гэртээ суугаад явж байгаа боловч яг үүндээ хүмүүс асар их айцтай байгаа, буруу зүрхэн болчихгүй гэж айгаад бүх юм эдийн засгийн байдал хүнд байгаа байгаа учраас хүн болгон дижитал онлайн ертөнц рүү яарч орж байна. Тэгээд одоо жишээлбэл ойр зуурын клуб хаус руу ч гэсэн бүгдээр бөөм бөөнөрөө бид нар орох гол ингээл янз янзын уулзалт хийгээл ярьж байгаа ч гэсэн fear of missing out гэдэг юм асар их хүчтэйэр нөлөөлөд байгаа байхгүй. Тэгэхээр та боломжоос зөрчих вэ гээд нэг юмнаас дутуу хоцорч байгаа юм шиг санагдаад стресстэй өөрийгөө паникт болох вэ? Тэг техник дижитал юм өсөж байгаа ч гэсэн өнөөдөр чамааг бүр ингээд тэрч болохгүй нэ энэч болохгүй нэгэд бүх юм зулгаагаад чамааг айлгаад тэрнээсээ болоод чи тэр гарын дор ойж байгаа маш их юмыг одоо юу гэдээ чиний амьдрал чинь буснаад явах вэ гэдэг дээр би сануулж өнөөдрийн лайвыг хийж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дотор яагаад энэ сэдв чухал юм бэ гэхээр маш олон хүмүүс яг энэний далаацыг арталтаа мэдхгүй одоо. Яг үндэ чи бодож амжаагүй болоод л тэгээд байгаа байхгүй. Хинч чамд хэлж байгаагүй, хинч чамд энийг зааж өгж байгаагүй учраас бид нар яг энэ дээр одоо юу гэдэг гэнэн цайлган одоо сайхан сэтгэлтэй хүн болгон буруу зөрүү хөрөнгө оруулалт хийх үе. Тэгээ одоо бид нар энэ дээр маш их утга өгөх хэрэгтэй байгаа байхгүй бид нар арт коин ч юм уу дижитал коин ч юм уу одоо биткойн гэл ингээл бүх юмнууд л ингээл одоо хурдан мөнгө ихгүй бол над чамд байж байгаа мөнгө чи юу ч шалах гээд шүү хурдан техгүй бол хурдан ихгүй бол гэл ингээд юм болгоо ингээ өөр дээр чим хурдан техгүй бол ийм асуудал гарах гээд штэ одоо чи яараа чи гэдэг тэгэхээр нэг давуу тал нь гоё юм шиг боловч яг үүндээ тэрнтэй зэрэгцэж явж чадаагүйгээсээ чи алдах вэ? Би тэрэн дээр ч ухаа өгөх гээд яриад байгаа шүү. За тэгэхээр яг өнөөдрийн ярьж байгаа юмны агуулга яг ардталт нь энэ дээр байгаа юм. Яг одоо цаг үед би болоод байгаа fear of missing out хүнд ямар хортой нөлөөлдөг вэ гэдэг дээр би жоохон хид хідэн юм одоо юу гэдэг хор уршиг чинь бас таниулаад хэлээд өгье. За
За нэгдүгээрт би энийг хэл. Яарад алдаа гаргаж хүн үнэлтэнд ордог. Яг энэ бол хитрхийх байгаад байгаа байхгүй. Social media, digital ертөнц рүү бид нар хит ороод ингээд юм чинь гоё болоод байгаа юм шиг болох гээд байгаа юм шиг мэтлээ яарад л гэдэг. Тэгээд яарч байгаа хүн яарвал даарна гэдэг чинь энэ дээр байгаа байхгүй. Ямар ч судалгаа байхгүй юм руу шууд өсөрч орж байгаа. Өөрөө ерөөсөө бэлтгэл хийж чадаагүй, амжаагүй ээж тэр хүн тэгж хэлж ийн, энэ хүн ийм хэлж ийн гэд шуураад бид нар орох үедээ өөрийн гэсэн хөлөө алдаж эхэлдэг. Тэгэхээр яарч байгаа хүн ерөөсөө зөв сонголт хийж чаддаггүй. Зөв юм байсан ч гэсэн буруу юм руу явж орчих гээд байдаг. Яарад байгаа хүн хизээч одоо нүүдийн ажил дээр амьдрал дээр энд амжилт гаргаж чаддггүй байхгүй. Тэгэхээр боломжоо соцорчихвээ гэж яарч байгаа хүн хизээч боломжийг авч чадд. Зөв боломжоо зөв хэрэглэж чаддггүй, ашиглаж чаддггүй. А тэгээ боломж нь байгаад байсан боловч яг үнэндээ яарч байгаа хүн өөрөө шууд алдаатайгаар шууд бэлэн сэтгэл санааны бэлэн биш байдалтай шууд одоо яарал одоо чи тэдэн настай хүнтэй суух ёстой штэ тэгэх ёстой штэ ингэх ёстой штэ гэдэг ингээд шаардаад байгаа тэр бүх юмнуудыг одоо яана ийм хоцорчих үед оройтчих үе гэдэг айдас их багт байгаа байхгүй тэр боломжийг алдчих үед дор дор нь одоо тэгчихсэн гэд хитрхийн их тэр стресс байгаад байх үед хүн эрүүл бос гэж эхэлдэг. Тэгэхээр зөвхөн тэр нэг фанал нэг харанхуй нөхөл харагдчих. Зөвхөн тэр л харагддаг. Тэгээд тэрнээсээ болоод эмоцороо асар хэмжээ алдаа гаргадаг. Энийг бүр гаргасан хүмүүс үнэхээр тэр алдаануудын хэмжээ амьдралдаа зарим хүмүүс алдаанд бүр буцаж хизээс сэрхээгүү сэтгэл гутрал руу хүмүүс орох аюул үүсэж байдаг. Тэгэхээр яадаг вэ гэхээр одоо хүн сэтгэл санааны хувьд юм уу бэлтгэлгүй одоо оюуны боловсрал гэдэг юм уу оюуны хоосролтой байж байгаа хүнд бүхэл юм амар харагддаг. Тэгэхээр амар харагдж байгаа хүнд нэг энэ боломжоос сочирчихгүй гэдэг бол наацхийн айдас байхгүй маш чухал айдсуудын чинь нэг гэтэл яг өөрөө юмаа мэдхгүй байгаа хүн өөрөө хэм өөрийгөө хэн бэ гэдгийг мэдхгүй байгаа хүн хийсэн сонгосон сонголт болгоно өөрт нь зохихгүй гэдэг. Сонгосон сонголт болгоно асуудал болж эхэлдэг. Сонгосон сонголт болгоно өөрт нь асар их хүнд сонголтууд байдаг. Асар их баг юу ч хийж чадахгүй гэдгээ мэддэг сонголт байдаг. Тэгэхээр гаргаж байгаа алдаа маань яадаг вэ гэхээр чамаг илүү зөв за би зөв юм хийж чадлаа шүү гэдгээсээ илүү энэ лүү орцсон мөртлөнгөөсөө яг үүндээ тэрийг яаж ашиглах вэ гэдгийг мэдгүйгээсээ асар их хэмжээний алдаа дагуулдаг. Энийг хүмүүс яг яарч байгаа хүмүүс л энийг ухаарах хэвээр. Яарч байгаа хүмүүс л энийг мэдхгүйгээсээ болоод яардаг. Тэгээд яг яа юунд яарад байгаа гэдгийг мэддэггүй. Саяхан хэд хоногийн өмнө ингэж байгаа байхгүй нэг залуу надтай мөнгө шилжүүлэх хоёлаа нааша цаашаа гэдэг ингээ харьцаа явьжсэн. Тэгээд надтай эхлээ харьцахдаа тэгж байгаа байхгүй. Өнөөдөр л тэгмээрэн. Тэг одоо юу гэдэг вэ? Гэлс ингээл тийм нэг гоё боломж байгаа юм аа. Моника хэвчээ та надад ингээд туслаад өгөөч гэд би тэгэхээр за надад яг ийм боломж байна ийм цаг хугацаа байгаа тань би энэ дээр нийлүүлэх гэсэн ингээд тэгээд би болохоор өөрийнхөө нөхцөлийг л айгүй тодорхой хэлээд сууж байгаа хгүй тэгэхээр манай болохоор өнөөдөр юу явах болох вэ яаралтай гэхгүй бол яаралтай гэхгүй бол гээл ингээд нэг л их айгүй чухал боломжинд яарад байгаа юм шиг байгаа байхгүй гэтэл яг цагтаа нөгөө хүндээ тэд олчвол тгий шүүгээд нэг хитгэн төрөний ханшны зөрүү байгаад байгаа мөн нэг жижигхэн тим зөрүү байгаад байгаа бол та мань хүн айгүй хичээгээд байгаа мөртлөнгөөсөө буруу сонголт аюу хийгээд байгаа байхгүй би тэр хүнтэй хит юм уу хоц ярилцах хоорондоо л энэ яриа бүр шууд үнэртэй тэлж байгаа байхгүй яг юмнаас хоцорч гээд айгаад байгаа юм шиг бүр ингээд тэр хүнтэй зүгээр эрүүл харьцаад аюу хэцүү байгаа байхгүй заримдаа тэгэхээр хүмүүс яадаг вэ гэхээр яг энэ хоорондоо асар хэмжээний гордлогтой өндөр юм хүсээд байгаа юм шиг мөртлөөсөө тэр их чинь энийг чинь ерөөс цаг хугацаа яваа бүтэхгүй байгаа юм шиг ингээд айцсан хүн яадаг вэ гэхээр мөнгөө буруу юмд өгч хөдөө чи юм буруу нэг юм худалдаж авах гэдэг юм уу тийм шиг байгаа байхгүй би зүгээр тэр голдон зүгээр мөнгөний эксченж хийж байгаа болох тэр би тэрэн дээр нь окей би тэгэхээр гэхдээ чи тгийж яаж болох юм уу гэсэн чи нөгөө хүн тгээ буруу ярьж үн мөнөө тохироогүй одоо яг авах гэдэг юм нь яг юу байгаа даа тэр мэрийгэ ч бас бүрэн ерөнхийдөө тийм юм гээд мэдж байгаа ч гэсэн яг цагаат бол өөрөө судалгаагаа буруу хийсэн байгаа юм шиг сонсогдоод байгаа байхгүй би тэгээд сануулж хэлсэн чи ингэж яагаад одоо юу гэдгийг алдчих үдэ чи наад чинь болгоомжтой байх хэрэгтэй шүү чи энийг хамаагүй ингэж болохгүй штэ гэдгсэн чи над сануулсан дайрлаа гэж сүулдэ аюусан ойлгож байгаа байхгүй энэ залуу тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна гэхээр энэ дэр юм баа боломжоос сочирчих вэ гээд шуураад байдаг хүмүүс боломжоос зэрчихгүй гэд хитрхийн их нөгөө өөрөө ингээд мөнгө байхлаар нэг шаацгаа зүг болоод хийх газаргүй гэдэг шиг ингээд нэг хитэн төгөр байхлаар тэрийг ингээд ийш тийш тэрийг хийчихээ гэд ингээд одоо хүн болгоно нааша цааша болоод байгаа байхгүй. Тэгээ заримдаа энэ яг энэ цаг үедэр чинь аюултай нөгөө нэг
одоо чоншин гэдэг юм уу тий гитэд сууж байгаа хүмүүс байгаа байхгүй тэр их чигээгээд одоо нэг юм хөрөнгө оруулалтын ч гэдэг юм уу юм хийх гээд байгаа болтой хүмүүс ингээд янз янз юм орлоод байгаа болтой ингээд яригдаад байгаа байхгүй тэгэхээр тийм ч юм гоё байна ийм ч юм боломж байна гэл ингээд спам хийдэг юмнууд дандаа яаралтан дээр тулгуурлаж юм хийдэг тэгэхээр нөгөө хүндээ ерөөсө хангалттай мэдээл байхгүй гэдэг тэр хүмүүдээ сонсоод л амар гоё Тэгэхээр нөгөө хүмүүс маань орохдоо энэ боломжоос цорчих үедээ гээд яарад байгаа юм маань хвчлэн санхүүгийн хотод алдагдaltaа ч юм уу янз янзын алдагдaltaа болох магадлал айгүй их байдаг. Тэгэхээр бид нар яадаг вэ гэхээр яг нөгөө яарснасаа болоод жинхэнэ даарах асуудлаа хийдэг, сэтгцийн хямралд ордог, уналтанд ордог аюул байдаг. Тэрийг ерөөсөө хүн хэлхээс нааш цааш цэцгээс нааш тийм хүмүүс яарад их юу яж ана яарад их стресст чинь нэг жижиг юм дээр айгүй их яар чинь хэрхий их яарад байгаа байхгүй нэг боломжоос цэрч байна тэр нэг гоё боломж биш байгаа байхгүй яг үндэ байдаг юм өөрөө тэр хүндээ нөгөө тэр маркетингийн аргыг нь буруу ойлгоод байгаа мó юу гэж басна нэг л их тийм яарсан сэтгэл зүгээр ингээд юмыг ингээд юу ачаад одоо нэг өнөө маргашгүй яаралтай гэдэг нэг юм сонин сенсацтай амьдраад байдаг хүмүүсийг бас дэннээсээ болгоомждоор энэ донтолтоос болгоомждоор яагаад гэвэл энэ хүмүүсийг юунд хоморгонд оруулдаг энэ болвол яг хүмүүсийн чамаг амжилтанд хүргэдэг юм ерөөсөө биш. Би хэрвээ ямар нэг юм хийвэл урдчилж аягүй бэлтгэл хийх ёстой гэдгийг ойлгодог. Тим амархан азар мөнгө ордоггүй байхгүй. Маш олон тохиолдолд ерөөсөө мөнгө гэдэг чинь азар би болдог юм биш. Чи өөрөө бэлтгэлээ хангаж байж энэ дээр яарахгүйгээр алдаа гарахгүйгээр өөрөө бэлтгэлээ базаах хэрэгтэй байхгүй. Яарад алдаа гаргаад уналтанд ордгийг болиулахын тулд чи одоо яах ёстой вэ гэхээр бэлтгэл хийх ёстой байхгүй. Айгүй сайн бэлтгэлээ яарах шаардлага байхгүй. Ерөөсөө алдаа гаргахаас өмнө эрсдлээ сайн хэмжиж сурах хэрэгтэй байгаа юм. Энэ дээр манай залуучууд үнэхээр хангалтгүй нэг жижиг юмэл шууд гялс одоо авчий гэдэг тийм нэг юм. Зүгээр л энийг авчвал ингээд би болчихно. Дотоо нэг дотоод хүн нь айгүй дутуу байгаа даа мó. Дотоод хүн нь өөртөө хитгэж байгаа ихтгэл нь айгүй баг өөр юмд найдаж байгаа найдлага хэтэрхий өндөр байх үедээ энэ асуудлыг асар өндрөөр гаргаж ирдэг. Иннээс болоод маш олон хүн одоо хямралд ордог аюултай байдаг шүү дээ. За зарим нэг хүмүүс тэгж энэ баг бүх 18-аас 30 насны залуучуудыг энэ хөтөлбөрт оруулах ёстой юм оруулах юмсан гэтгэж байна тийм яг үнэ манай хөтөлбөрт яг ороод ирэхлээр үнэхээр хүн болгон оролцох ёстой амьдралын ухаан заадаг юм байгаа даа тэгээд яардаг хүмүүсийг хүмүүс ч гэсэн айгүй сайхан тайван өөртөлтэй ихтэлтэй болтой тэгээд ямар хүмүүс их яардаг юм бэ гэд харахлаэр ерөөсөө өөрийнхөө бэлтгэлийг базаагаагүй би хин бэ надад энэ яг тохирох юм бөө би яах гэдэг юм одоо энэ хүн юу яриад байна Тэр хүний тарих яаж ажиллаад байна, чамтай яаж харьцаад байна, чи юунд өдөөгдөд байна, чи тэрийг мэдхгүй үед юм болгон л гоё харагддаг. Бүх боломж л гоё харагддаг. Тэгээд бүх боломж гоё харагдж байгаа хүмүүс маань яадаг вэхээр яг яарал алдаа гаргаад уналтанд ортод. Яарал гэдэг яарч байгаа юмнууд нь яг өөрт нь хамааралтай биш, өөрт нь хэрэггүй юмнууд байх нь маш их байдаг. Тэгээд өөрт чинь хамааралтай байсан ч гэсэн нөгөө хүмүүс маань эргээд яг тийм нэг боломжоос зөрчих үе гэдэг нэг синдром байдаг байгаа байхгүй. Тэгээд тэр синдромыг дарж харж сурах хэрэгтэй байна. Иннээсээ яардаг тэр нэг сэтгэл зүгээсээ болох хэрэгтэй. Би бас нэг юм нэгдэх байхгүй. Манай мөнгөний сэтгэлгээ хөтөлбөрч гэсэн зарим яарсан хүмүүс аягүй их орж ирдiin заримдаа. За яна юмнаас зурх гээд байгаа юм шиг нэг юм ороод ирсэн ч гэсэн бид нэр яг тэр хүмүүсээ за тайван байна. Одоо хичээлээ хий. Олоо сайхан тайван юм аа хий. Одоо яг анхаарлаа төвлөрүүлэх төвлөрч чаддгүй тэр хүн ингээд яарсан ингээд бүр ингээд ороод ирсэн хүртлөөсөө яг нэг юм яарсан юм чи яадаг вэ? Хичээл анхаарлаа яанад тэгсэн үү гэл хүн юм хэлээд байх чи яг одоо юу гэдэг сонсож хүлээж авч чаддгүй. Тэгэл аягүй юм дээр асуудал гаргана тэ одоо тэгэл яг энэ хүмүүс чинь л яг яадаг вэ? Яг хүн юм хэлээч нэмэргүй тогтоож чаддгүй ойлгодгүй би ойлгохгүй яагаад юм гэл нэг л их боломжоос зөрчих вэ гэж лайгаад байгаа мөртлөнгөөсөө яг өөрөө төвлөрч чадах болчт. Яг тэгээд төвлөрч чадахгүй юм дандаа алдаатай буруу юм идэх байхгүй. Дандаа янз бүрийн юм хийц ингээд ярьцсан хачаач юмд орооцолцож явж идэг. Тэгэхээр яарж байгаа юм дандаа алдаа гаргадаг. Дандаа уналтанд ордог. Уулцсан хүн болгондоо баг гай тариад байгаа гэдгийг өөрөөсөө мэддэггүй. Яарж байгаа юм дандаа л одоо юу гэдэг нь те нэг хүнтэй одоо хэлж байгаа ярьж байгаа юм хүлээж авах биш гадагшаагаа юм төрцөн юм стресстэй юм бичдэг. Тэгэхээр энэ асар хортой юм байдаг. Тэгээ би энийг зориуд үнэхээр хилмээр санагдгийг хөтөлбөр дээр ч гэсэн бид нар яг ингээд
зарим хүмүүсийг эргүүлээ харахаар яг амьдрал нь бүр тэр хүн яаруусараа бүр синдромтой болгоц ерөөсө тайван сууж чадахгүй асар их стресстэй тэгээд амьдрал нь тэр чигээр бошууд туйла бориндоо баастаа гэдэг шиг юм болж байгаа юм ерөөсө байхгүй тэ маш олон залуучууд маш олон хүмүүс үнэхээр харамсалтай тэгж амьдраад байгаа байхгүй амьдрал чинь болж байгаа юм зөндөө байхгүй болвол яагаад өдөөртөл болгоогүй юм бэ гэхээр тэгж хийсэн чи тэгсэн гэдэг ерөөсө яг алтаа их гараадаг уналт их байгаад байгаа байхгүй яагаад энэ хүмүүсийг гэдэг яасан гэхээр дандаа яарсан юм. Яагаад энийг ажиллаа сольсон гэхээр яарал буруу шийдвэр гаргацсан. Яарал буруу юм руу өсрөөд орцсон. Яарал л одоо тэр хүн тэгж хэллээр нь яарал л одоо тийм боломж байна гэхээр нь яарал л одоо гадаад руу гарцсан. Тэ? Тэгээд эргээ тэрийг ингээд засаад оруулж ирнэ гэхээр хэрэггүй гардаг байж уг нь тэгсгүй байсан байхгүй. Эсвэл хэрэггүй юм гэдэг байж тэгхгүй байсан байхгүй. Тэгээ баг ааз гэж баг юм баг байхгүй байхгүй. Яарад байгаа хүнд ааз гэж баг байхгүй. Дандаа буруу юм руу орцсон. Тэгээд уг нь тэгээгүй бол хүнд нэг хууртагдсан юм шиг тэр сэтгэл зүй ардталт нь явагдаад байгаа байхгүй. Тэр яардаг сэтгэл зүгээ болоод өгөөч. Тэ яарах чи шаардлага байхгүй. Заримдаа үнэхээр чи өөрийгөө болиулахгүй болвол заримдаа бүр ингэ сэтгцийн хямралд орсон, галзууралд орсон, солиоролд орсон гэмээр юм шиг тийм нөхдүүд бас монголчуудад маш ихээр байна. Тэ? Юу боломжоос цорчихгүй гэсэн хүмүүс. Тэ тэр нь яг юунаас цорх гээд байгаа нэг чухал биш юмнуудыг амар чухал чухал болгож синдромтдаг эргэлддэг. Тэгэл би тэрэнд тэгсэн, тэр хүн тэгсэн чи дараа нь тэгсэн гээл тэгэл тэрнийхээ учрыг ч ойлгоогүй өөр айвих гомдсон, өөр сэтгэлийн айвих шарахтаа тэ. Тэгээд тийм яринууд асар ихээр явагдчихээн тийм учраас та боломжоос цорчихгүй гээд байнга яардаг. Энийг хэдүүлээ эвдлэх хэрэгтэй. Тэ. Тэрийг энэ бол амар хортой зовлон байхгүй. Одоо шинэ 900-ны одоо өнөөдөр дижитал ертөнцид болдог хамгийн том гай гамшгуудын нэг байгаад байгаа байхгүй. Тэ? Тэгэхээр энэ ертөнцид ерөөсөө чамаг энэ байдлаас гарахын тулд яах ёстой вэ гэхээр алдаа гаргадаг уналтанд ордог юмнуудыг яг тэр хүн өөрөө хийгээд баг нөхөө ороход бэлэн хүн гэж хэлдэг байхгүй. За дараагийнх нь юу нь болохоор яарад хэрэггүй юм худалдаа авдаг маш олон. Тэгээ мөнгө өрчдөг. Тэгээ дандаа санхүүгийн охирол үрдэг. Өнөөдөр нэгдэг байхгүй мөнгөгүй хөтөлбөрт ингээд ордог хүмүүсийг эргүүлээ харахлаар манай халаасны цорхоо гэдэг дасгалыг бид нар мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөр дээр бид нар маш олон гоё дэлгэрүүлээд олоолаа ярилцаад байгаа байхгүй. Тэгээ худалдаа авсан юмнуудыг авахлаар дандаа л нэг борлуулалт хийж ингээд сейлс мэйл зарлж байгаа янз янзын юмнууд их хардсан юм шиг байна. Гайгүй юм байна гэж одоо тэгээ би сайн төгрөгийн хэмжээний одоо жишээлбэл худалдаа авт яга хийсэн гэхээр өг хямдхан үнэтэй юм чинь гайгүй. Одоо ингээд сейл зарлж байгаа дээр авчи. Гээд авцсан юмнууд. Тэгээ яг ингээд өөрөө ингээд хөтөлбөрт оролцъё гэдэг мөнгөтэй мөнгө гэхээр тэр хүмүүст мөнгө байхгүй байгаа байхгүй. Тэгээ яга мөнгөгүй болчих гэхээр гайгүй хадгалж исэн чинь нэг хүн одоо нөгөө яаралтай ир гараад өгцөн. Мөнгө эсвэл яаралтай ир гараад ингээд ийм асуудал гараад ахлаэр ингээ яарад сандраад нөгөө мөнгө өгцөн. Одоо худалдаа авалт хийж байгаа ч юм уу хэнийг үн туслаад яаралтай одоо энэ хүнд ингээ туслаад өгчүүл гэж бодоод үлдсэн. Юмнууд нь дандаа байхгүй болсон. Тэгээд санхүүгийн хохирол их үүрдэг. Одоо өнөөдөр чи мөнгөхгүй байгаа бол ийм яард өвчтэй юм болгонлуу яарч мөнгөө цацдаг хүмүүс байдаг байхгүй. Маш олон стресстэй сэтгцийн эмгэгтэй болтлоо баг өөрийнхөө мөнгийг хэн нэг хүнд өгдөг хүн болгон хүн яаруулахлээр зүгээрэй чаддггүй яарал одоо хамгийн дөрүн шүүд мөнгө өгч ямар учрынч баг ойлгоогүй нөгөө юм худалдаа авцсан байдаг. Тэгээд одоо сүлжээний бизнес гэдэг юм янз янзын юмд ингээл одоо хүмүүс хийж байгаа шүү дээ тийм янз янзын аргаар өөр юмнууд хийж байгаа. Тэр хүмүүс муу юм уу биш хамгийн гол нь яарал өөртөө хэрэггүй юмыг л худалдаж авчдаг байхгүй хүмүүс яарад авдаг. Тэгээ яагаад авцсан гэдэг ингээл эргүүл харахаар дандаа өөртөө ашиггүй сонголтууд хийцэн үед ихэнх хүмүүс яадаг вэ гэхээр яг энэ алдааг их гаргаад байгаа байхгүй тийм я ока тэгжэнтэй гол асуудал энэ л байна. Яг үнэн юм яригдчихэв юм нэ. Яг зөв тий. Тэгэхээр энэ нэг асуудал маш хэлбэг байдаг. Чиний бодож байгаагаас илүү хитрхийн хэлбэг тий. Тэгээд энэ асуудлаас болоод бид нэр яарал юм худалдаж авдаг. Яарал юмыг одоо мөнгөийг үрч хайдаг. Байж байгаа юмыг яг зүгээр нь зүгээр байлгач чадахгүй байгаа байхгүй. Тэгээ мөнгө байхлаар үрээ ажилтдаг. Яарал өрчдөг. Тэгээ яг юунд өрөд байгаагаа тэр нэг хэрэгцээтэй биш. Тэр нэг чухал бол ерөөсөө биш. Чухал үгүй юу гэдгийг бодож амжиддгүй яардаг. Тэгээ худалдаа юм аваад идэг, худалдаа авалт хийгээд идэг мөртлөнгөөсөл
амар их юутай. Тэр нь ерөөсөө өөрт нь шингэж өгдөгөө, өөрт нь хэрэгцээтэй юм ерөөсөө байхгүй, дандаа санхүүгийн хохирол үүддэг, дандаа гарц болцсон байдаг, дандаа олсон мөнгө үрэл хайцаа алга болгоцсон. Тэгээ яасын хүн яасын гэж хэлэхээр өнөөрэй тэгцэн биш дээ, өнөөрэй ингэцэн биш дээ. Дандаа нэг өнгөрсөн хонь нь харамсдаг тэр юмнууд. Тэгээ тэр өнгөрсөн хонь чи одоо зарим худалдаа мөнгөгүй байж байгаа хүмүүс өөрөөс ингэ асуугаад үздэг. Мөнгөгүй яж байгаа юмнууд яагаад ч мөнгөгүй байгаа юм бэ гэдээ ингээд орсон мөнгө яг юун зориулсан юм бэ гэхлээр нэг яарал шийдвэр гаргацсан. Нэг яарал нэг юмд өгцөн. Нэг яарал нэг тийшээгээ юм хийцэн байгаа хгүй баа. Манай гэрте амар шүү гэнтэ. Тэ? Заавал хүлээж авцгаая. Манай хүү гэрте юу хийгээд аа? Юу л нэг гарденд юм юугаар ингээд зам байдаг шүү дээ тий. Чулуун хэсэг байдаг шүү, тэрийг юугаар угаагаад байгаа байхгүй юу? Тэгэхээр айгүй том даралттай усаар угаах та. Тэгэхээр айгүй гоё. Одоо бид нар чи хавар болж байгаа шүү, үл олоод ингээ юм яхахлаа нэг боромороо орж исэн жоохон цардмал зам гэдэг юм уу, чулуун хэсгүүд байдаг шүү гадна талын. Тэр хэсгүүд дандаа ингээд жоохон тоос шороо юутай болоод ингээ халтруулсан гэдэг байхгүй юу? Тэрийг шахаж хуршивтэд угаах та. Тэгэхээр энэ шуугаан гарч байгаа сор манай беби бас үйлээд энэ тий. Би бебиг аваад ирэхгүй. Манай беби үйлээд. За би бебигээ даагуулад ороод ирэх заяа удах. За. Хойло нэг эндлэх үү үстэй. Сайн нөгөөч. Сайн нөө лим гэж залуу орж ирж байна да ээж тэгэр. Тийм ээ. Юу вэсэн чи аавн завгүй. Аавн завгүй. Анийн яашилтай явцсан, агаа сургуультай явцсан тийм ээ. Лим гэртээс унтаас ирж байгаа. За тэгээ манай лим зочно өнөөдөр айгаа онцгойлаа яваа. Миний мөхөө ороод ирлээ шүү дээ. Тий. За одоо сайхан ажилт болчих. За ээж нь одоо ажиллая их гэж байна тийм ээ. За тэгээ мөнгөө хийж байгаа одоо бид нар ийм багхгүй миний өгж байгаа одоо юмн дээр би та нарт хэлж байгаа юм маань яг үнэндээ чиний хэрвээ санхүү чиний амьдрал чинь зөндөө их асуудалтай алдаатай ч юм уу те юм байвал ихэвчлэн ягаад яарад агих мөнгө санхүүнд дээр шийдвэр гаргадаг өөртөө чухал юм ийм биш хүн тэгээд хэлэхээр яарад авцсан ч юм уу яарад зарцуулсан юмнууд байх вэ энэ дээр бас жоохон сайжруулт хийгээд үзээрэй за. За. За дараагийнх нь хэсгэ яриадах юм. За гурд нь дараагийнх нь яарад өөрийгөө бухимдуулж стрессдэг хүмүүс. Тэгэхээр яарад өөрийгөө бухимдуулж стрессдэг хүмүүс ямар байдаг вэ гэхээр ийм байна даа. За энэ залуу ийшээ авч тавьчих. Миний хүүчин сайхан залуу тийм ээ. Сайхан ээж. Сайхан ээж. Сайхан ээж шүү дээ. Сайхан ээж залуу тийм ээ. За. Тэгээ ингэдэг байхгүй юу? Юу нэр нэг юм багадаа өөрийгөө их бухимдуулж стрессдүүлдэг. Одоо жишээл яардаг хүмүүс хизээч аз жаргалтай хүмүүс бас биш байдаг. Яг нэг л их бухимдалтай, нэг л их нэг болвол хүнд их гомдсон, уруудсан, одоо нэг болвол хүнээс их юм шаардсан, нөх хүнээс их юм одоо нэгсэн, дургуутсан тийм үнтэй байдаг. Яарсан хүн аз жаргалтай хүн байдаггүй. Тэгэхээр яарад өөрийгөө их бухимдуулж стрессдүүлдэг. Бухимдуулна гэдгийг бухимдна гэдэг дээр маш их юу алдаа байгаад байгаа байхгүй тийм ээ. Тий. Байнга ингээд өөрийгөө бухимдуулдаг, стрессдүүлдэг хүн маань яг энэ дээр их асуудалтай байдаг. Яардаг хүмүүс ерөөсөө бүр тэр донтолт өвчтэй болчихдаг. Байнга яарсаар байгаа бүр ингээд зүгээр 50 сууж чадахгүй оюун санаа нь өдөр тутмын болж байгаа үйл ажиллагаа, ажил амьдрал маань ерөөсө цэгцгүй замбраагүй тийм хүмүүс байдаг. Яарч байгаа хүмүүс ихэвчлэн маш олон янзын шээж тэмдгээр гарч ирдэг. Гэр бүл салалт, янз янзын асуудлууд дээр дандаа өөрийгөө бухимдуулдагаас болоод эргэн тойрны хүмүүстэй их одоо юу авч ирдэг хүмүүс байдаг. Манай хөө залуу хөөх юм байна уу? Миний хөөч хөөх нь тийм ээ. За. Хөөе энийг юу яах вэ? Хоёлаа хамтдаа гарч миний залуу. За. Болж гинэ. Оо, фиинт ингээ ээж идэв шүү дээ чи. Минийхөө. Оо, юу вэ? Ямар гоё бичиг юм би ингэж. Ямар гоё юм би энэ хүмүүс ч одоо гэж. За, тэгээд яар хэсэг дээр энэ байгаа хгүй.
Асар их өөрийгөө бухимдуулж стресст үлддэг, амьдралынхаа утга учрыг их алддаг хүмүүс байдаг. Өөртөө их дургуу, өрөөл бусдад их одоо юу гэдэг гомдолтой тийм асуулт айгүй их байдаг. Тэгэхээр яарад өөрийгөө бухимдуулж стресст үлддэг хүмүүсийг бид нар өөрт нь одоо юу гэдэг өөрийгөө жоохон тайвшруулж сурах хэрэгтэй байгаа. Альва юм дээр дандаа бүх юм дээр зүгээр юу ч болоогүй хахад яарад стресс. Нэг л юмд уурлаад байм уу? Нэг л юмд өрсөлдөд байгаа юм уу? Тэмцэлтэд байгаа юм уу? Бас нэг юм болж идэг. За би энэ дөрөлт хэсгээ жоохон хилээтхий. Тэр нь бусадтай өрсөлдөж байгаа юм шиг тэмцэлтэд идэг. Нэг юм дээр хүний дээр вэ, доор вэ гэд ингээд өрсөлдөд явжаад. Тэгэхээр хизээ чи энэ хүү яадаг вэ гэхээр маргаан үсгэд аягүй хэцүү идэг. Үсээд хүнтэй ерөөсөө одоо юу гэдэг ерхийдээ ойлгож байгаа ч гэсэн аюу хүмүүсийг их буруушаасан шүүмжилсэн үс их байдаг. Тэгээ өрсөлдөж байгаа юм шиг мэдрэмж их үнтэй хүнд ингээд муу санаас сэжиглээд байгаа мó тэ юмны нарийн ширинийг хардаггүй ойлгодгүй ч юм уу. Тиймэрхүү юмнууд маш ихээр харагддаг. Тэгэхээр яарад бусадтай яг харцаж чадхаа болцсон байдаг. Энэ юм сериозны царай гаргах гээд байгаа юм шиг мөртлөнгөөс яг үнэндээ одоо ажилна айгүй бүтэмжгүй ганцаар дуу шин чанарууд их байдаг. Тэгээ дандаа хүндтэй өрсөлдөд байгаа юм шиг айшин. Одоо ингэдэг байхгүй зүгээр бизнес дээр хамтдаа юм хийх хэвэл дотроо яг юм хүнээс юм нуугаад ч юм уу айгаад ч юм уу тий. Тэгээ яарад идэг. Би нэг сайхан харж байгаа юм дээр нэг ийм асуудал байгаа байхгүй тий. Нэг асуудал юу байна гэхээр ингээд одоо жишээл хамтран ажиллахгүй ингээд боломж байгаа байхгүй. Тэгээд би өөрөө л энийг хийн. Би өөрөө л энийг болох хэвээр. Би өөрөө л мундаг байх хэвээр гэд хүнтэй өрсөлдөд байгаа мөртлөнгөөс яг өөрөө нэг төрүүлэл нэг юм хүний төрүүлэл энийг авчих юмсан гэж бодоод яваад байдаг. Тэгэхээр маш олон талаараа бид нэр ингэдэг байхгүй. Яг өөрийн чинь нөөц олцоо өрсөлдөх ерөөсөө зүгээрэ гарч ирдэггүй. Чихэн нэгэн хүнтэй өрсөлдөд байгаа юм шиг амьдралчаа яг утгагүй явагдаад байдаг байхгүй. Яарч байгаа хүн дандаа өөрийнхөө одоо юу гэдэг сул тал дээр их сул талыг олж харж эхэлдэг. Өөр хүмүүсийг их өөрсөн хүмүүсийн мундаг талыг өөрийнхөө сул талтаа нийлүүлчихэл зовоод идэх хүмүүсээд. Тэгэхээр яарч байгаа хүмүүс яг тэрийг хардаггүй. Би өөрийнхөөс давуу талыг ч хардаггүй. Сул талыг ч бас зөв нэвтрүүлж хооронд навцалдуулж чаддаггүй их алдаа гаргадаг байхгүй. Тийм шин чанарууд маш ихээр байдаг. Яа. За энэ юунууд юу яж яана хүүхэд манай хүү ингээ орж ирээл. Орж ирсэн чинь та нарын анхаарлыг юу байгаад миний яриаг ч гэсэн жоохон сарниулаад байна тий. Миний мөгөч ийм жаахан залуу шүү. Ярээс манай лайв дээр орч ирж байгаагүй тийм ээ. Миний үуч одоо 7 сартаа болсон тийм ээ. 7 сартаа байхгүй. За. Дөрвүүтэйгээ орж ирэхлээр та нарт бас их сонирн байна уу тий? Баярлалаа. Хөөрхөн мама байна л гэж миний хөө тий. За. Хөөрхөн беби гэж нэ. Яаши хөөрхөн юм бэ? Нийж байгаа нэг миний үуч үнийхээр хөөх юм яна янара юм голгуулад байна юм уу за окей за тэгээд энэ болорт байдаг гэж 2 жил болж байгаа энэ хөтөлбөрт бүртгүүлж орсон нүд нээд сэтгэл тнийгээд маш сайхан байна гэж байна тий яг зөв за тэгээд ийм нэг юм байгаа байхгүй юу ямар хөөх юм зүгээрээ л хийж штт хүүгээ оруулаад ирсэн чинь за тэгээд нэг юм яарад идэг юм дээр бид нар асар их алдаа гаргадаг байгаац тэгээд яардаг хүмүүс их өрсөлддөг юм шиг тийм нэг менталитетэй ардуур нь явж идэг шүү за. Тэгэхээр яарад байгаа хүн үзээ ерөөсөө яг тайван юмнуудыг харж чаддгүй амжаагүй дотроо нэг л их бухимдалтай яваад идэг шалтгаан бүгд хоорондоо их хавцалдаатай байхгүй эднэр тий. За би дараагийн тав дахь чухал юм хэлээх юм энэ юу вэ гэхээр яарад бусдаа хамтарч ажиллаж чаддгүй буруу ойлголцоод идэг. Тэгэхээр нөгөө алдаа гаргадаг юм чинь яг энэ дээр байгаа хгүй бусдаа ойлголцож чаддаггүй бусдын хэлж байгааг сонсож чаддгүй өөрийнхөө зүтгээд идэг зөрүүдлээд идэг. Тэгээд ерөөсөө дандаа уулцсан хүн болгонтойгоо бараг маргалдаж дуусах гал тий яваад идэг байхгүй яарч байгаа хүмүүс андаа тэгдэг. Яг амжилтанд хүрээд юмнд болгож бүтээе гэд явж байгаа хүн бусдаа хамтарч ажиллаад яг нэг өөрийн гэсэн зүйл төлөвлөгөөтэй одоо зөв аргаар гэдэг юм уу яавал одоо арай аргаа сайжруулах ёстой байхгүй тэгтэл бид нар арга нь ерөөсөө сайжрахгүй сайжруулах байгаа шалтгаан нь ерөөсөө сайн бодолцож үзээгүй олон талаас нь харж үзээгүй бусдын тэр
нөөц олцоог өөрийнхөө юмтай авцалтуулж амжааг үгээсээ болоод эсэх алдаа гардаг. Тэгэхээр буруу ойлголцол төрөхлөөр гомдчихгод идэг. Яг юмаа ингээд тодорхой ярьж чаддаггүй имзэглээд идэг. Тэгээд хүн намайг тгээ бодчих үү гэдэг дээр химзэглээд идэг. Тэгэхээр яг нэг өөр ингэсэн аягүй их сул талтай тэг хүн ингээд одоо чихэл хүн өөртөө ингээд юм ярилцаад яхахлаар нэг юм гомдчихсаас болохгүй юм болохгүй байна гэл таслал хаяхад бийлэн бүр ингээд одоо юу гэх нэг юм баг бөмбөг дэлгэрэхэд дэлбэрэх гэж байгаа юм шиг нэг юм жоохон ажил ярих гэхэл хэрэлцэж гэддэг хэрүүл хийх гэддэг эсвэл зүгээр гэр бүлийнхаа хүнтэй ч гэсэн ягаад ч нэг юм 50 ярьж чаддгүй бид нэг юм ярихлаар л хэрэлцэж гэдэг шүү дээ тий хэрүүл олчихгүй гэж айгаад юма ярьж чаддгүй сэтгэл зүйд яарад байгаа юм шиг тэр сэтгэл зүй одоо заримдаа бид нар тэгдэх байхгүй би жишээлбэл одоо фейсбуукийн миний лайв хийгээд ч юм уу зүгээр нэг одоо айгүй та нартай хууч өөрөө жоохон гоё ярьж байгаа байхгүй зарим хүмүүс болохоор сонсхолоо нувшаад ах юм хурдан гол юм а яриач мариач гэдэг байхгүй. Тэгэхээр энэ хүмүүсийн ардал сэтгэл зүйд нь яг юу болдгоо гэхээр яг л нөгөө яарсан сэтгэл зүй гэдэг байхгүй нувшаад байна, тэгээд байна. Гэтэл яг үнэндээ зүгээр нэг тайван ингээд ёмиг үзээд ойлгоод хүлээж авдаг юмн дээр их алдагдлыг гаргадаг байгаа байхгүй. Тэгэхээр гаднаас хин нэгэн хүн чамаад ингэхсто тэгхсто гэж бодсон үед бид нэр яадаг вэ гэхээр асар их алдаа гаргадаг. Тэгэхээр түрүүн би хэлсэн шүү дээ тийм их алдаа гаргадаг хүмүүс яг яадаг вэ гэхээр их яардаг хүмүүс. Алдаа их гаргадаг хүмүүс. Яарал нэг юм л ороод идэг тийм эсвэл одоо хүнийг их шүүмжлээд байдаг тий. Тэгэл дандаа ярилцсан яриа болгон чинь бухимдал болж дуусаад байдаг. Энэ асуудлууд их байдаг. Тэгэхээр зүгээр нэг одоо мөнгө алдах техник гэдэг юм биш. Хүний итгэлийг алдаж эхэлдэг ч юм уу тий. Ингээд энэ бустай хамтарч ойлголцож чаддаггүй, буруу ойлголцдог гэдэр гээд энэ хэсгүүд бол дандаа яарснаас болдог. Маш олон тохиолдолд муу юм биш байгаа байхгүй. Буруу зөв ойлголцъё гэдэг төвчээр гаргаж чадахгүй. Хүн намайг тгээ бодчул яана. Гэт тэгээд идэг байхгүй. Тэгэхээр яг энэ дээр бид нар маш их одоо юу яадаг. Одоо энэ дээр их бид нар бүдэрдэг гэх юм уу? Монголчуудын маш нийтлэг юм том проблемуудын нэг хэсэг байгаа байхгүй. Тэ? Тэгэхээр энэ утгаасаа би чамд юу гэж хэлээд байна? Яарах буюу fear of missing out гэдэг юмн дээр хийж байгаа хүмүүс бол маш олон янзаар байдаг. Тэгээд би дараагийн бас нэг юуг нь хэлэхэд энэ байгаа байхгүй. Яарч байгаа хүн ерөөсөө анхаарлаа төвлөрүүлж чаддаггүй. Тэ яарч байгаа хүн ерөөсөө яарад анхаарлаа төвлөрүүлж чаддаггүй. Анхаарал нь ерөөсөө хаашаага явж идэг. Ерөөсөө яг үр дүнтэй чанартай юм ерөөсөө юу ч хийж чаддаггүй. Яарад байгаа хүн, яарад байгаа хүн айгүй олон юм хийгээл идэг, хийгээл идэг. Нэг л их чухал яарад байгаа чухал юм дээр. Тэгээд тэр нь чухал юм ерөөсөө биш, чухал бус янз бүрийн юм хийж өөрийгөө стресс түлсээр байгаа бүр яарсаар байгаа бүр өөрийгөө бухимдуулдаг ийм хүн байгаа байхгүй. Стресс үлддэг хүн. Тийм хүн ирээдээч стресстэй хүн ерөөсөө бүтээмжтэй ажиллаж амьдарч чаддаггүй байхгүй. Бүтээмжтэйгээр гоё юм гаргаж чадахгүй, амжилтанд хүрэх чадахгүй, мөнгө санхүүж гэсэн айгүйх бодлоонтай байна. Мөнгө олсон ч гэсэн айгүй сэтгэлийн хөөрлөөр их гарц гаргана, тэ? Тэгэхээр нөгөө одоо энэ санхүүгийн хохирлт үүрдэг хүмүүс чи яг үүндээ мөнгө байгаач ч нэмэр байхгүй байхгүй. Тэгэхээр яардаг буюу одоо бид нар өнөөдрийн ярьж байгаа энэ лайв энэ сэдв биш үү, тэ? Боломжоос зовчихгүй гэдэг ингээд банк яарад идэх хүн бол банк данс нь хүртэл дандаа хасахтай явдаг өрөөс өр зээлийн зээл зээлээ яаж төлөх вэ яаж зохицуулах вэ гэдэг өөр миний хөө ав дээр очих уу ав дээр наваач гэдэг за за би ав дээр наваач гэдэг гэдэг за яа отах за аа ав дээр очих нь миний хөө I can't call because I'm in the middle of the live. Come on, Carl, come in, boy. Come, give him a second. Where are you going? Hello, little man. Have a good day. Окей. За манай ямар саяхан төвчөртэй үздэг. Өнөөдөр өстө би лайв дээр баснуулж байна тий. Уугайг лайв хий чи гэсэн чинь яг манай хүүс ирээд манай хүн ингээд манай нөхөр одоо нөгөө гадагшаага юм жоохон хийгээд
Янслаад байгаа. За одоо би доктортай ярина заяа. Хүлээсэнд баярлалаа. Маш их баярлалаа. Тэгэд энэ өнөөдрийн яриа танарт наалдж байна те. Яа. Ой ямар гоё. Урамтайш тантай ярилц. Үнэхээр гайхалтай байсан. Супер зөвлөгөө гэж байна. Yes, amazing. Thank you. Baby яг аав байхаа хөөрх юм бэ гинэ. За баярлалаа. За энэ хүн өсөн хөгжид хизээч оройтдаггүй боловч аль болох эрт хийж бүтээх зүйлээ эхэлвэл амжилтанд хүрэхэд ойрхон байдаг гинэ. Яг зөв те. Yeah, amazing. За би бас тэгдэг байсан. Одоо харин бодож тайван ханддаг болсон гинэ. Яг зөв яа. Одоо яг эндээс үе бид нар би энэ төр бидний монголчуудын нийтлэг гаргадаг алдааг засах замаар би чамааг яах гээд байна гэхээр чиний ажил бүтэмжтэй амжилт чинь аз жаргал чиний хүсээд байгаа юм чи гарынхаа айсаар болох ёстой байхгүй боломжтой. Хамгийн гол нь нөгөө хүн маань яардаг учраас өөрийнхөө тэр боломжуудыг ингээд буруу ашиглаад алдаанд орчиход байгаа байхгүй. Тэгэхээр боломж маань яг үндэ муудаа биш. Маш олон тохиол боломжууд өгнө. Хүн болгонд өөр өөрөөр нөлөөлдөг. Тэ? Гэтэл боломжууд хүн болгонд өөр өөрөөр нөлөөлдөг боловч тухайн хүн өөрөө яарч байгаа сэтгэл зүгээсээ болоод буруу хандлагаар ашиглаад нэг боломжоо буруулаад хайчдаг, боломжоо өвдлээ хайчдаг ч юм уу тий. Яа. Зориг тавьсан байгаа хөтөлбөрт оролцох гинэ. Аа за. Тэгэрэг за. Тэгээ зарим хүмүүс ингээд одоо жишээл хөтөлбөрт оролцоогүй хүсэж байгаа ч гэсэн үнэхээр хүсээд аягүй чухал юм байгаад байгаа байхгүй нөгөө үндэ. Тэгсэн мөртөө ингээд амьдралын сонсоод амьдралын яриулаад сонсоод үзэхлээр ихэнх хүчлээ ямар юмнууд гэдэг ихээр дандаа янз янзын одоо алдаатай асууд шийдлүүд маш их гарцсан амьдралын дандаа мөнггүй байх гэдэг чинь яг юу юм гэхээр чи биднэрийн одоо амьдралтай гаргадаг алдаанууд маань айгүй хэтэрхийх байгаад байгаа байхгүй жинхэнэ чи өөртөө хэрэгцээтэй юм хийж чадаагүй одоо тэргээ хийгээгүй хойшлуулсан өнөөдөр хүртэл ягаад би ийм хэмжээний одоо энэ хөтөлбөрт оролцох мөнгөө цуглуулж чатаагүй гэхлээр яг л яарал юмнуудаа ингэж ерөөсөө бүтэмжтэй ажиллаж чадаагүй нөгөөлөх бухимдалтай стресстэй хүн болгоны хүснэр ингээл хамаг юмнуудаа зохицуулах хичээгээд байгаа мөртлөнгөөсөө ерөөсөө яг төлөвлөгөө байхгүй тэгэл яг өнөөдөр тгий гэхэд тэр нь ерөөсөө бүтэмжгүй байгаад байгаа байхгүй ягаад тэгдэг вэ гэхлээр бид нар нөгөө яардаг сэтгэл зүйтэй хүн маань эрүүл бос байдаг бүтэмж маш муутай байдаг юу хийгээд байгаагаа өөрсдөө мэддэггүй тэг хөтөлбөрт оролцъё гэж бодоод хичээгээд байгаа мөртлөнгөөсөө юм гараас нь юм гарахаа олчд ягаад гэвэл асар хэмжээний сэтгэлийн одоо үед шарахтаа том том асуудлууд явагдчихдаг байхгүй тэгээд тэр асуудлуудын бүгдийн сонсоод үзэхлээр ихвчлэн энэ одоо өнөөдрийг хэлж байгаа тийм FOMO буюу Fear of Missing Out юмнаас цорчхоо гэдэг айдаснаасаа болоод янз бүрийн буруу зөрүү худалдаа хийцэн мөнгө төргөн айгу тогтургоо буруу үнтээс яраа суудсан ч юм уу буруу одоо ажилд орцсон буруу мэрэгжлээ сонгоцсон гэж маш олон ийм алдаанууд сонсогддог байхгүй. Тэгэхээр ийм тохиолдолд яадаг вэ гэхээр маш олон хүмүүс хвчлэн бидний бодож байгаахаас илүү ихээр энэ айдас чамааг удирддаг холоос чинь контролддаг гэсэн үг байхгүй. Тэгэхээр хөтөлбөрт орж ирж байгаа хүмүүс бол үнэхээр тэрний чидийг мэддэг, аюу сайхан тайван ажиллаж чаддаг болдог, тайван сэтгэж сурдаг болдог, юмыг ойлгодог болж эхэлдэг, юмыг тунгааж чаддаг болдог. Өнөөдөр бид нар сошиал медиа дээр, Facebook дээр ч гэсэн ингэдэг янз янзын юм хүмүүсийн яриаг сонсгож гэсэн аюу сайхан сэтгэл санаа чинь гоё тайван, тайвшраад юмыг хүлээж аваад ойлгох чадал чансаа чи илүү өндөр байдаг байхгүй. Тэг ямар хүмүүс байдаг вэ гэхэлэр зүгээр яг манай хөтөлбөрт оролцоод өөрийгөө сайн ойлгосон хүн сандрахгүйгээр юмыг хүлээж аваад за би яг ингэж ээ өөртөө яг юу хэрэгтэй юу хэрэггүй гэж мэдээд байгаа байхгүй тэгэхээр хоцорчихгүй гэдэг айц биш харин яг өдөд юм болох гэж байгаа гэдэг мэдээлэл айгүй сайхан базаал за өдөд би энд нь ингэж шүү тэрэнд нь тгий шүүгээ бэлтгэлээ базааж агаад их арын бодлоготой явбал хүн их амжилтанд хүрдэг байхгүй маш олон тохиолдолд хүн мэдхгүй юм руу өсөрч ордог шалтгаан нь ерөөсөө л орцныхаа дараа юу хийгээд байгаач баг мэдэхгүй баруун солгоог бол галзуу антер шиг бид нэр их явдаг шүү дээ нэг тийм солиор шиг амьдралаар бид нэр их явдаг байгаад байна. Тэгээ тэр солиорли чи юу өгд юм бэ гэдэг яаруу сэтгэл зүй их байдаг. Яарц юм. Одоо хүмүүс тэдтэй олчоод эдээ олчоод тахт хүнтэй суусангүйгээд байна. Жишээлбэл тэг хүн чамаа хүнтэй суугаагүй байна. Чи одоо өдний хүртэл тгээг байхдаа яа гэдэг шүүмжлэгийг л давж гарч тайлбарлаж чадахгүйгээсээ болоо хоцорчихгүй гэдээ яарад буруу үнтэй суудсан. Яг хоёлаа сайн үерхэж амжаагүй хүнтэй суух хүртэл яг энэ дотор ч орчод байгаа байхгүй. Тэгэхээр хоцорчихгүй гэж айгаад байгаа хүмүүс. Бара хүнтэй суухтаа хүртэл буруу сургуульд орсон, буруу хүнтэй суудсан, буруу хүний
өгөнд итгээд явцсан ч юм уу. Тэгээд хийж байгаа бүх юм чи алдаатай байгаад байгаа шалтгаан нь энэний ардалд их юм байгаа байхгүй. Тэгээд боломжоос зорчих вэ гэж баян бодсоорга бүр депрессинд орсон, сэтгэлийн хямралд орсон. Тэгээд баян одоо өнгөрснөө бодоол харамсаад байдаг. Тэгээд өнөөдөр яг юу их үхлээр түрүүжинд өнгөц юм чи одоо би өнгөрцөн. Нэг хоцорчихгүй гээд ингээд явцсан хүмүүс одоо яана гэдэг юм бол юу ч хийж чаддаггүй хүмүүс. Дандаа бүтэмжгүй. Тэгээ яг өнөөдөр юусэн анхаарал төвлөрөл нь байхгүй болсон асар хэмжээний бухимдалтай хүмүүс байгаа байхгүй. Тэгэхээр бухимдалтай хүмүүс яг яадаг вэ гэхээр яг эргүүлээл нөгөө өөрийгөө бухимдуулж стресс сүлсээр байгаа бүр тийм байнгын ууртай болсон. Эсвэл байнгын их гомдлолтой болсон. Тэ? Байнгын их одоо шархтай болсон. Тэрийг яаж идэхээч бараг мэдэхгүй болсон. Иймэрхүү жишээний юмнууд байгаа байхгүй. Тэгэхээр ийм стресстэй хүмүүс үнэхээр анхаарлаа төвлөрүүлж чаддаггүй. Үнэхээр анхаарлаа төвлөрүүлж чаддаггүй. Юм ингээд заагаад хилээд өгсөн ч гэсэн одоо яана би одоо энэ чи ойлгохгүй шүү дээ. Одоо би яах вэ гэдээ бодоод идэг болохоос биш яг ойлгыгээ тайван суугаа дахин дахин өөрийгөө лавлаад ингээд юмаа сайжруулах гэж байдаг байхгүй. Яарж байгаа хүн сайжруулах гэж юусэн байхгүй. Дандаа алдаанаас алдааны хооронд үсрээд л идэг. Тэгээд алдааны хооронд үсэрж байгаа гэсэн алдаанууд нь юу вэ? Яг өөрт нь хэрэгцээтэй биш, өөрт нь дандаа ачаалал өгдөг юмнууд. Тэр алдаануудаасаа болоод төвч алдаанаасаа дараагийн алдаа руу ороод тэгэл тэр хоорондоо яваад ах үед хүмүүс асар их одоо юу гэдгийг сэтгцэн өндөр одоо хэцүү байдал. Тэгэд би яагаад өнөөдөр зориудаар би энийг чухалчилж ярьж байна? Энэ цаг хугацаа улам хэцүү болох гэдэг байхгүй. Маш олон хүмүүс өөрийгөө мэдхгүй, өөрийгөө танихгүй энэ олон янзын гой боломжууд гарах тусмаа ч хамт хэцүү болно. Гарч байгаа боломж олгон чиний эсрэг хөдлөөд байгаа юм шиг сүултээ чи бүр энийг эвлүүлж чадахгүй болоод бүр тэрийг чи хийх хэрэгтэй, тэрийг чи үзэх хэрэгтэй, кино үзэх хоорондоо одоо хүүхдээ харчи, тэрийг хийх хоорондоо гэл ингээл аль алийн зэрэгцүүлээ хийгээд байгаа мөртлөө чи дийхгүй байгаа байхгүй. Аль алийн зэрэгцүүлээ даа мөртлөөс аль алийн болохгүй хичээгээд байгаа мөртлөөс чи бүр burn out буюу бүр ингээд depression-д орох магадлал их өндөртэй болчихдаг. Тэгэхээр хоцорчихгүй гэж айж байгаа хүн яадаг вэ гэхээр нэг юмнаас таатагаар одоо шингээж авч чаддаггүй, нэг юм дээр учир утгыг нь олоод гаргалгаа хийж чаддаггүй, хитрхийн олон боломжууд байгаа даа мэт хоорондоо юу ч авцалдаагүй, тэгээ тэрийг юу ч эвцэлдүүлж өөртөө ихсээ тарих нь одоо юу гэдэм баг хитрхийн стресстэй байгаа мөртлөөс яг энийг одоо ингүүл зүгээр гэдэг нэг юм яг өөртөө тохирох зөв стратегийг төлөвлөгөө аргачлал яг өөрт чинь хэрэг болохоор юмнуудыг цогцоолаад явах тэнхлээ алдчихдаг байхгүй. Тэгэхээр маш энгийн би одоо хөтөлбөрт ч вэ, ер нь мөнгөний сэтгэлгээ хөтөлбөрч байгаа 30 хоногийн аянд ч вэ, маш олон хүмүүсийн ингээд наад захын юмнуудыг мэдхгүй байж байгаа шалтгаануудыг эргүүлээ харахаар л багт нь ингэсэн хүмүүс агийх гэдэг байхгүй. Жи ийм мэдхгүй байх тийм яа. Ийм миг багтаа чи би мэдхгүй хин чам заагаг байх тийм яа гэдэг ч юм уу. Нөгөө чи одоо иймэрхүү ямыг чи мэдхгүй байх тийм ингээ хүнээр загнуулаад насанд болоог байхад нөгөө эцэг эхчүүд мөртлөө яаруулдаг. Эмэгтэй хүүхдээ жиж битгий ингэж вэ? Битгий тэгж вэ? Эрэгтэй хүүхэд ийм юм ингэж болдоггүй юм гэдэг ч юм уу. Ингээ ярьдаг. Тэгээ дандаа тэр хүмүүсийг их яаруулдаг, адгуулдаг байгаа байхгүй. Хүү айлын хүүхдүүд ингэе явж гээ. Чи яагаад энийг чадахгүй байгаа? Тэгэхээр тэр хүнийг ерөөсөө яаруулаад өөр хүмүүстэй өрсөлдүүлдэг энэ нөгөө сэтгцийн эмгэгч энэ байгаа байхгүй яа нөгөө бусдад өрсөлдөж байгаа юм шиг тэмцэлтэй ддэг. Бусдад ялагдах гээд байгаа юм шиг тэр айцтай болчдөг. Тэгэхээр дандаа хүнийг яаруулдаг. Яг тэр хүнийг бэлэн биш байж байгаа хэд нь ерөөсөө бид нар ихсэр их хүмүүсийг амьдралыг нь баг золиослуулдаг байхгүй. Тэгэхээр яардаг сэтгэл зүй үнэхээр аюултай. Тэг би яарад байгаа хүмүүсийг манай хөтөлбөр дээр гэсэн бид нар энэ дээр аягүй их ажлын өнгөрсөн хоёр дахь өчигдөр бид нэр ментрууд маань уулзалтад ярилцсаж байгаа байхгүй юу бид нэр хоорондоо ярилцаад 210 хүмүүс ингэ хуваарлаад яхад маш олон хүмүүс хичээлээ яарад ерөөсөө юм хилээд өгөхлөөр хичээлээ юу яаж чадахгүй яна юмнаас зөрчихөй гэж байгаа юм шиг ажиллаад байна яах вэ гэдэг дээр бид нар нэлээд удаа яриа өргөнүүлсэн байхгүй яагаад тэгээд энэ хүмүүс ингэ яарад байгаа юм гэхээр яг нэг бодлын сэтгэл догдол гоёлтой үнэхээр нөгөө бодлын анхаа хичээл дээр анхаарлаа төвлөрүүлж чадахгүй юм юм руу явгалцсаа баг тэрнч тэгчихвээ энэ чингчихвээ тэм чи ивэнтд оролцчихсан хажуугаар нь ийм чимийг амжуулчихсан гэдээ яг өмнөө байж байгаа юмтайгаа ерөөс харьцаж чадахгүй өмнөө байж байгаа юм дээр цаг гаргаж чадахгүй хүмүүс гарчаад байгаа байхгүй тэгэхээр анхаарал төвлөрөл муутай яарад стресстэй дэдэг хүмүүсээ маань артлын хор уушиг яг энэ дээр явагдаад байгаа байхгүй зөв тийм яа тэгэхээр энэ хүмүүс яадаг вэ гэхээр яг л хүнтэй уралдаад байгаа юм шиг өрсөлдөд байгаа юм шиг яг өөртөө хэрэгцээтэй юмнуудыг ингээд ирлүүлж чадахгүй их юу гэдэг байхгүй
Яа. За, отгоо отгоод хөтөлбөрийн төлбөр хийдвээ гэж байна. За, манай хөтөлбөрийн төлбөр линкээр ороод энэ лайвын тайлбарлаар яваад орвол илүү жоохон гоё мэдээлэл нөгөө за. А хөтөлбөрийн төлбөр 2 3 янзын төлбөртэй байгаа. Яг энэ жилийн юм дээр бол 2 сая 500 га. Дундаж яг про гэдэг юм үү те хүн болгон оролцож байгаа төлбөрийн үнэлгээ бол 2 сая 500. VIP бол 3 сая төгрөгийн үнэлгээтэй байгаа цаа. За тэгээд хүмүүс маш олон хүмүүс ингээд нэг л их юмд яарал одоо зүтгээд л идэг те. Тэгээд яарад идэг юм а жоохон дараад өөрийгөө жоохон тайвшруул сураараа заа ёо. Яа. Таны лайв оюуны хөрөнгө оруулалт байна. Хөтөлбөрт хамрагдах зорилго тавьсан байгаа гэж. За тэгээрэй за. За яарад ууртаа л байгаа үнэ үнэн гинэ. Яг зөв. Тэгэл бид нар бүх юм дээр лайв их яардаг хүмүүс л их бухимдаад байдаг байхгүй юу? Юмыг тайван хараад өөрийгөө нэг өдөр тутмын үйл ажиллагаанд баг хоолоо яарч идэв шүү бид нар тий. Тэгэхээр хоо шингээлтэй муудна, өөрийнхөө тархалт их гарна. Маш олон хор ушигтай байхгүй юу? Яардаг сэтгэл зүй чинь. Тэгээд нэг юм сургалтын ч юм уу нэг юм суусан ч гэсэн төлбөрөө төлчөөд цаг гаргаж чадахгүй. Тэгээд юм болгонд яваагаал юм болгон санаа зовоод стресстэй л хүн болгоны айнаас хөөцөлтөөл нөх хүн болгонд одоо юу дийн тэг яг өөрийгөө тайвшруулад юмаа хийж сурах биш өрөөл бусдад бас нэг тий зөв тайлбарлаж хэлээгүй ч юм уу нэг юм бусдаас тусалцаа дэмжлэг авах бусдад одоо юу явах биш нэг тийм өрсөлдсөн хүн намайг тэгээ бодчул яана гэдэг юм дээр их айдаг хүмүүс чинь хөвчлээ яадаг вэ гэхээр яг яадаг байхгүй. За энэ дээр нэг асуулт байх шиг байна. Денсэ гэж ян тэ. Ярсаар л байна оо хүнтэй суух хүртэл ямар ч юм дэ гинэ яг зөв. За энэ дээр яаж яарха болох вэ? Би л юмшгэ гинэ яг зөв. Тэгэхээр яарха болохын тулд нэгдүгээр юу гэдэг вэ? Ягаад бид нэг яарад байна вэ гэхээр яг чамд юу тохиромжтой вэ? Юу тохиромжгүй вэ гэдгийг чи мэдэхгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр боломж хүн болгон мэдээж дижитал 900 бид нар одоо бүхэл юм гоё байгаа байхгүй юу? Гэтэ яг чамд юу тохирох вэ? Юу тохирох вэ гэдгийг мэдэхгүй байгаа хүмүүс яадаг вэ гэхээр бүхэл юм надад энийг ч авах хэвээр тэрийг ч авах хэвээр юм шиг санагдаад явчихдээ. Тэгэхээр маш олон тохиолдолд би юм бас татгалздаг байхгүй юу? Өөрийгөө яг мэдээд өөрийнхөө хүссэн цөөхөн чанартай амиг сонгох нь маш чухал байдаг. Тэрнээр аягүй сайн ажиллаа сурах хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэхээр манай хөтөлбөр дээр яадаг вэ гэхээр хүн болгон өөртөө хүн болгоо өөрийгөө бүрэн зүгээр өнэн зүгээр нь тодорхойлж сурах хэрэгтэй байгаа байхгүй. Тэр үед яадаг вэ гэхээр юм болгон чамд заавал өнөөдөр яг одоо байх албагүй байхгүй. Чиний цаг хугацаа гэж өөр байна. Зарим нэг юм дээр жоохон бэлтгэл шаардлагатай байна, судалгаа хэрэгтэй байна, тэ. Боломж болгон гоё биш байхгүй. Чамд зарж байгаа одоо дэлгүүрийн хямдрал болгож чухал биш байхгүй. Яга чи энэ дэлгүүрийн хямдрал болгон чам чухал гэж бодох юм байна, тэ. Тэгэхээр хүн өөрийгөө яг мэддэг, надад яг ийм их шаардлагатай байгаа. За энийг л би өдөө давна гэж мэдж байгаа хүн хизээч борлуулалтын юм лу сэлс гарч байгаа яг борлуулалт болгоныг шеэр хийж лайв болгоныг үзэж цагаа гаргацдаггүй байхгүй. Тэгэхээр юмнаас цочрох вэ гэж бодох хооронд энэ лайвыг одоо юу ачвал ийм нэг бэлэг авчихсан бэлгийн айгүй яаралтай өгөөл зарлаад дуусчих юм шиг үл. Тэгэхээр бид нар нэг юм чиний цагнаас илүү чиний анхаарал төвлөрөл чамд хэрэгцээ тий чи өөрөө чухал гэдгээс илүү тэр биелгийн илүү чухал юм шиг харагдал тэгэл чи сэнсрээ явчдаг болвол яг нэг өөрийгөө олоогүй хүмүүс яг гэдэг байхгүй өөрийгөө олоогүй гэдэг нь төөрсөн хүмүүс яг юм болгондоо гүдэг. Тэгэхээр төөрсөн хүмүүс юм болгондоо гүдэг юмнуудаа болиулчвал маш олон тохиолдолд чамд яг шаардлагагүй юмнууд маш их байдаг. Боломжууд их байдаг ч гэсэн тэр бүх боломжууд чамд яг тохиромжтой биш байхгүй. Тэгэхээр зарим нас үнэхээр чи татгалзаж болох хэвээр болдог байдаг. Тэгээд тэр татгалздаг юмнуудаа цөөрүүлээд эхлүүл цөөхөн чанартай амиг юу ачвал чи яг өөрөө юу зөвхөрөө ямар боломжийг чамд тохирох вэ гэдгийг мэдээд авчвал яг тэр чин чамд зориулсан зөв хөрөнгө олж хэрэгтэй. Тэгэхээр зөв хөрөнгө оруулалт хийхдээ өнцгөөсөө бид нар харах хэрэгтэй байхгүй боломж болгон чамд ерөөсөө ашигтай биш. Тэ? За нэгдүгээрт тэр байгаа даа. А тэгээд тэрийг бойлуулахын тулд бид нар яадаг вэ гэхээр яг мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөрт ороод ирсэн хүмүүс бол аюугай тайван болдог үнэхээр. Яагаад тайван болдог вэ гэхээр чиний тархины гаргалгаач одоо чамд юу тохиолдсон, чи юунаас айгаад байгаа, юунд санаа зовоод байгаа, чиний санаа зовж байгаа юм чинь чам чухал боловч яг тэр хэрэгцээг яаж хангаж авах вэ гэдэг юм чи өөр аргаар байдаг байхгүй яарснаар гарч ирдэг биш. Өөр төрлийн ямаар гэдэг өөрийгөө сайн хөгжүүлээд өөрийгөө ойлгоцсон хүн өөрийнхөө хэрэгцээг яарахгүйгээр өөр аргаар одоо олж авах чадaltaй болж эхэлдэг. Тэрийг бид нэр хөтөлбөр дээр аягүй их заадаг.
яг чамд үнэхээр ихэнх юм нь чамд хэрэгтэй юм биш үү гэхгүй чамд хэрэгтэй маль хэдийн чамд байдгийг маш олон тохиолдолд чамд хэрэгтэй юмыг зөвхөн юу байдаг вэ гэхээр чиний хувийн өгжил чиний хувийн хүсэл зориг өөрийгөө сонсох өөрийгөө ойлгох юм өөрийгөө хүлээн зөвшөөрөх юм нь ч маш чухал байдаг тэгэхээр гадна байж байгаа боломж гоё юм шиг боловч дотор байж байгаа нэг хүнд хоёр янзын боломж байдаг байхгүй хоёр янзын боломж гэдэг нэг нь юу гэхээр чиний дотроос өөрт чинь байдаг чи одоо юм худалдаж авахгүйгээр нэг юм яарч авахгүйгээр чамд өөрт чинь аль хэдийн бий болгож чаддаг өөрийгөө хамгаалах өөртөө зохирсон чиний толгойд байгаа чиний гарт байгаа чиний гарын дор байж байгаа чиний иргэн тойронд байж байгаа хүмүүсээр дамжиж орж ирдэг өөрөөр байнгын байж байгаа боломжууд байж байгаа. Тэрийг танад хэрчлэлээр заавал тэрийг яарч авах шаардлага байдаггүй. Тэрийг яг өөртөө уйлдуулж, наалж холбох хэрэгтэй байхгүй. Чиний дотор байж байгаа боломж, үнцин, гадна байж байгаа үнцинтэйг уйлдах хэрэгтэй гэдэг. Тэгэхээр чиний гадна гой боломжууд байж байгаа ч гэсэн чиний дотор байж байгаа хүн чинь бэлэн болов тэр хоёр нь нийлэх хэрэгтэй байхгүй. Маш олон тохиолдолд хүмүүс тэрийг нийлүүлж чаддаггүй. Тэгэхээр чи боломжоо соцорчихгүй гэж явах ш харин чи боломжийг өөрө бүтээдэг болж эхлэх гэсэн байхгүй боломжтой чи уулзаад окей би яг энэ би яг бэлэн байна энэ зохицоо зориулаад гэж чи гүн бэлэн болохын тулд чи зориулах юмыг зориулаад өөр хөрөнгө оруулж сурах хэрэгтэй байдаг чи өөрө бэлтгэлээ базаах хэрэгтэй байдаг чи өөрийгөө үнэлэх хэрэгтэй байдаг гих жишээний юмнуудыг бид нэр асар их хэмжээгээр хөтөлбөр дээр ярьдаг байгаа тэгээд чи бэлтгэлээ базаагаад яг ямар боломж надад хэрэгтэй вэ адаглаад өөрөнгөсөн зоригтой болоод өөрийнхөө шин чанарыг таниад өөртөө тохирсон юмнуудыг ингэж яаж болох юм байна гэдгийг мэдээд эхлэхэд сая юмнууд чи эргээр иргэдэг болж эхэлдэг тэгээд тэр тохиолдолд хүн яадаг вэ гэхээр сая нөгөө боломж болгоны хойноос хөөцөлдөг биш цөөхөн боломж л надад чухал гэдгээ мэддэг юм болгоны араас стресстгээ болж эхэлдэг байхгүй яа за за энэ дээр бацсоож бэлэг сайхан гинэ хүнтэй суух хэрэгтэй ямар ч юмтэй гинэ яг зөв тэгэл одоо хүнтэй суух хүртэл чи яарах ёстой биш байхгүй бэлтгэлээ базаах ёстой зөв хүнтэйгээ сууж яах вэ би энэ хүнд хайртай мó тэр бэлтгэлээ базаагаагүй хүмүүс дандаа салалтаар дуусдаг буруу хүнтэйгээ суудсан буруу цаг дээр би энийг ойлгож чаддгүй би эндээ гомдчих гээд байдаг би хэрэлдээд байдаг гэр бүл чинь одоо нөгөө би энийг бараг юу гэдэг харддаг сэрддэг хүмүүс чи яг би нэг ойлгож чаддгүй хүмүүс эдөх би эндээ итгэдэггүй хүмүүс тийм шүү дээ тий. Тэгэхээр яара суудсан гэр бүлүүд дандаа энэ лүү ордог шүү цаа. Тийм шээ зөв ханаал ороод. За яарсаар байтал залуу нас дуусаад амьдраагүй мэт санагдчих вэ нөө гэнэ яг зөв. Тий. Тэгэхээр яг амьдрал айгу утгагүй байдаггүй яарх үед амьдралын тааламж алга болчих тийм чамаас тэрийг бид нар болиулах хэрэгтэй гэдгийг. За энэ дээр яг надаа тулгарсан үед л надад зөвлөж хариулад байгаа юм шиг яг сэдв хариултыг минь тайлбарлаж өгөөд сто янзтай байна гэж нь яг зөв баярлаа шинэ хоёроо сайн байна за за энэ дээр тэгж юм би яг тэгдэг юмноос цорчихгүй гээд яарч үүдэг гинэ яг зөв энийг манайхаа аягуусаа ойлгосон тий та намайг яриад байна моник хэрэгчээ гинэ яг зөв яа за бас хэрэгтэй эрэггүй мэдээл янз бүрийн эмийг дараа хэрэг болно гээл цуглуулад хураагаад байдаг замтай гинэ яг зөв. Яарсан хүмүүс яг тэгдэг байхгүй юу? Хизээ яах гэж байгаа мэддэхгүй ямарч төлгөө байхгүй нэг л их хэрэггүй юм болгоно л үгүйгээл гэрээр чин дүүрэн нөгөө борлуулалт янз янзын сэлс зарлцсан хэрэгтэй эрэггүй хувцснууд байдаг тий. Хэрэгтэй эрэггүй юм цуглуулна хэрэгтэй эрэггүй ном цуглуулна тэгэл өөр уншихгүй ээжиж. Тэгэхээр чи мөнгөө үрцэн л авахгүй цагаа зориулсан л авахгүй. Тэгээ чиний юмнууд ерөөсө чамд өөрт чин наалдаж өгөхгүй чамааг улам уналтанд оруулаад идэх шалтгаан. Тийм учраас би өнөөдрийн өгсөн таван янзын одоо ерөнхийдөө чамд энэ яарах асуудал яг чамааг ингэж идэх байхгүй алдаа гаргуулад идэх дандаа. Уналтанд оруулаад идэх чамаг мөнгөөр чин ч юм уу хоёр дахь нь энэ байхгүй мөнгөөр одоо хохирол үүсгээд идэх халааснд чи айгүй том хүндрэл үүсгээд идэх байхгүй. Тэгээ чи баахан сэтгэлийн хөөрөлтөд хүмүүс тэрийг унж ийн, тим машинтай байна, тим муцтай байна, би ч орой тэрийг ахгүй, тим хямдарч ийн гэтэр гисэн. Тим өрсөлдөөнд ороо явчихлаараа чи сая яадаг вэ гэхээр ерөөсөө дандаа санхүүгийн хохиролтой асуудалтай хүмүүс дандаа яардаг хүмүүс. Яардаг сэтгцэн юм гэхдээ хүмүүс идэг. Нэг л сонио юу нь болох байгаа даа мөн нэг юм дахиад нэг шин олоод авчих гэдэг юм байдаг. Дараагийнх нь болохоор яарад өөрийгөө дандаа бухимдуулж стресс түлдэг баг нэг хоосон л ингээл ямарч
хоол байхгүй, өөрийгөө тэжээж чадахгүй, өөрийгөө хайрлаж чадахгүй, өөрийгөө юм юм л удаа жишээл өөртөө ихтгэлгүй хүмүүс энэ дэр гэдэг. Маш их юмэр. Яарч байгаа хүмүүс андаа өөртөө ихтгэлгүй гэдэг. Тэ? Яарч байгаа хүмүүс яг өөрийнхөө юу бодоод байгааг ч ойлгож амжаагүй явждаг. Өөрийгөө юу хийсэт байгаа ч мэддэггүй. Яг үүндээ. Тэгээд өөрийгөө олно гэдэг нэртэл яваал яарад гэдэг болохоос яг үүндээ юугаар би хаппи байх юм бэ гэдгийг ерөөсөө мэддэггүй. Тэ? Юуны төлөө ч яваад байгаа юм да баг тэрийг ойлгодгүй. Тэг хүн өөрийнхөө хараа харин яг тэгэд ам яг тэгэд амаа гэж тэгэж байгаа мөртлөө ямарч шийдэл байхгүй гадна л та. Тэг энэ яардаг энэ сэтгцийн энэ өвчин Монгол даяар л үн яг үүндээ тийм ээ. За тэгээ яарад бусдтай өрсөлдөд идэг. Би заримдаа яг энэ дээр аягүй их юм хэлмээр идэг байхгүй юу. Аягүй их бус өөрөө бэрхтгэлгүй өөрөө юу ч хийж чадахгүй дандаа бусдын дор ороод байгаа юм шиг тэр нэг айдас мэдрэмж байгаа байхгүй юу. Бусдтай дандаа тэрсэлдээд байгаа юм шиг өрсөлдөд байгаа юм шиг тэгэл өөрөө л би нэг юм мундаг байх хэвээр бол бастаа байх хэвээр гэж бодоод бусдад ерөөсөө итгэдэггүй. Тэгээ бусдын дээр гарах гэж хичээдэг яг хэрэггүй юм дээр л арцалдаад байгаа мó хэрэггүй юм дээр бухимдаад байгаа хүн чинь яг амьдрал дээр ихээр аюу тогтворгүй юм гэдэг багхгүй. Тэгээ өрсөлдөд байгаа юм шиг боловч өрсөлдөхгүйгээр өөр аргаар юм хийж болно шít. Тэгэхээр яг амжилтанд хүрсэн хүмүүс изээч хүнтэй өрсөлддөггүй багхгүй. Яг өөртөө тохирсон өөрийнхөө нөөц олцоог зөв мэдээд ашиглаж байгаа хүн ерөөсөө өрсөлдөх шаардлагагүй гэдгийг ойлгодог. Тодорхой хэмжээний өөрийнхөө чадварыг, бэлтгэлийг сайн базаагаар л өвчүүл амжилтанд хүрэх гэдгээ мэддэг, хүрж байгаа юм нь арга барил нь, стил нь хизээч яарсан юм байдаг байхгүй, шин чанар нь шал өөрөдөг. Тэрэн дээр одоо амжилтанд яарч хүрээд эцээцд их мөнгөтэй болоод яах юм? Тэ? Тэгэхээр яардаг хүмүүс мөнгөтэй хүмүүс ихвчлэн яардаг хүмүүс байдаг байхгүй, их мөнгөтэй бодъё ч гэж боддоггүй. За энэ нэр юу хийх гэж байгаа вэ гэж арсынхаа бодлогыг олон талаас нь харсан бусадтай өгөөжтэй юм их хийдэг байхгүй. Одоо яарад бустай хамтарч ажиллаж чаддггүй буруу ойлголцдог хүмүүс дандаа тэгдэг. Нэг л их ингээд өөрийгөө юм хэлэхээр аюу гомдчих гээд аюу хэцүү байдаг. Яагаад гэвэл өөрийгөө дутуу болчих болов уу гэдээ өөрийгөө эмзэглээд стресстэй байгаа юм ерөөсөө юмыг ойлгодоггүй. Одоо юу гэдэг юм ойлгоод байгаа юм шиг мөртлөөс ойлгодог хүмүүс гэдэг тийм ээ. Яг хүнтэй хамтарч ажиллая гэд юм ихлээр яг дотор айгүй айцтай муу санаалаад энэ хүн тэгчүүл яхаа энэ хүн тэгчүүл яхаа ярьж амжаагүй юм үлдэгдлийг ерөөсө бодлоороо бөглөө бөглөө өвчдөг. Тэгээ тэр бодлууд нь дандаа муу санааны бодол гэдэг. Тэр хүнийг буруугаар тайлбарлацсан, тэр хүнийг буруугаар ойлгоцсон нэг юм сонин сагсуу нөхөрлөв явж байгаа. Аяг их өндөр би ч мундаг, би ч чадна, би гайгүй. Тэгээ та нар одоо муу байна гэж байгаа юм шиг. Тэр нэг шизотой хэв маягууд их гаргадаг. Солио уралтай шизотой хүмүүс их гаргадаг тийм. Яа. За доо гэдэг чинь зорилгоо тодорхойлж чадахгүй байх гэдгийг өөрийгөө мэдэхгүй байх гэсэн үг нэ. Уулаа янз янз л байгаа. Тий. Шууд ингээ одоо яараа тайлбарлахлаэр айгу утгагүй болох гэдэг байхгүй. Тэгэхээр би чамаг хүмүүсийг бол би хөтөлбөрт оролцоол тэгэл энэ эдгэр чи айгу том том өгнүүд байхгүй чиний асууж байгаа юм. Зорилгоо тодорхойлж зарим нь яа зорилгоо тодорхойлж чадахтаа өөрийгөө мэдэхгүйгээс ч болж гэн зарим нь өөрийгөө мэддэг байсан ч гэсэн тэрэндээ тохирох зорилгыг тодорхойлж чадахгүй л байхгүй тий. За оюун цэцэг оюун билэг гэж нэг их яруу байж байгаад одоо их тайван болсон яруу хүн яг одоодоо амьдрч чаддаг өөрийгөө таньснаас хойш маш аз жаргалтай амьдрдаг болсон гэнэ. Яг зөв гоё хэлж штэ. Одоо хин юу гэж бодох санаа зовхоо болж өөртөө маш ихтэлтэй болсон гэж нэ. Яг зөв. Яа, энэнийг ялгаа байгаад байгаа байхгүй юу? Яг юу ихээ мэдэхгүй маш олон төрлийн юм хийж сурсан аль нь эрэгтэйгээ ч ойлгоогүй байгаа юм байна гинэ. Яг зөв. Яа. Наад чи амар илбэг байгаа байгаа байхгүй юу? Маш олон хүмүүс баахан яарад тэрэгч хийн гэж ажлаа солио солио явчихдаг тийм зарим хүмүүс тэгдэг штэ. Өрсөлдөөл яваад айгүй их яарад байгаа мөртлөнгөөсөө нэг ажил дээр тогтвортой ажлаа сайн дуусгаад тэр ажил дээр амжилтанд хүрэх чаддггүй. Өөрөөс амар хөндөр хүлээлттэй эсвэл тэр байгууллагаас айгүйх өндөр хүлээлттэй тэр байгууллага бүрэн ойлгоогүй жиж ажлаа солио солио явчихдаг. Тэгээд өө би гайгүй цалинтай ажил гэж ганцхан гайгүй цалинтай ажил гэдэг дээр шүүлтүр тавьдаг болгоч тухайн байгууллага дээр цаг алдаад байна гэдгийг мэддэггүй өөрөө цугаан байгууллагт ажилласан тэр цаг хугацаа жилдээ өөрийнхөө амжилтыг баттгах чадаагүйгээс болоод маш олон хүмүүс алддаг. Яа.
Яг зөв. Юуны төлөө яваад байгаагаа ойлгохгүй байна гинэ яг зөв. Маш олон яг тэгээд байгаа байхгүй. Тэгэхээр яарад байгаа юмнууд нь төр зүрийн сэтгэл ханамж өгөөд явдаг ч гэсэн яг үнэндээ жинхэнэ юуны төлөө гэдэг юм чинь байхгүй. Чухал юм чинь байхгүй байхгүй. Яарч байгаа хүн чухал юм байхгүй. Чухал юм нь байгаа юм шиг нүдэн дээр чи яг одоо харагдаж байгаа юм чинь л байдаг болохоос тэрний ардалд байж байгаа чухал юм нь алдагдсан байдаг байхгүй. Тэгэхээр тэрийг авлаа гэд сэтгэлийн төр зүрийн одоо ханамж авдаг ч гэсэн яг аста ирээдүйдээ чамд хэрэгцээтэй хөрөнгө оруулалт ирүүлэхдээ бол ерөөсөө болдоггүй чамааг аз жаргалтаа сайн сайхан явахд ерөөсөө хөрөнгө оруулалт хийгддэггүй төр зөврийн жоохон жоохон юм өгдөг ч гэсэн амар стресстэй бухимдалтай юм гэдэг. Монголоор дүрэн бид нарт тэгдэж штэ би нэг чи юутай юм чи баг юу гэж идсэн юу ич чаддгийн гэх хүнийг дээрээс нь доош нь хараал ингээл явдаг юмс чи дандаа яарч хүнийг шүүмжилсэн яарч хүнийг дүгэнсэн юмс гэдэг байхгүй тэр хүнийг огт мэдэхгүй байсан мөртлөөс л айгүй сөрхий нэг жоохон хилтерхийг нь ойлгож авчил яарал дүгнцэн. Тэгэхээр яг юуны төлөө, яг яагаад байгаа юм, юу хийсэт байгаа юм гэдгийг ч мэдэхгүй, яг ойр зуурын жижиг юм дээр их бүдэрчээд байгаа байхгүй, урт хугацааны том зорилго ерөөсөө байхгүй. Тэ? Яа. Тэрийг харахч боломжгүй байдаг. Надад яг тулгунтсан асуудлууд байгаад байна гинэ. Яг зугаагийн сайн байна. Тэрийг хүлэн зөвшөөрч чадаад баярлалаа. За манайхан. Энийг ч сурах хэрэгтэй, энийг ч мэдэх хэрэгтэй санагдаад өөрийгөө хит их шахаад үнэндээ заримдаа их стресстэг гинэ. Яг зөв. Яг зөв. Өөрийгөө ингээд бүх юмн дээр авааж тавьчаад яг өмнөө байж байгаа нэг ширхэг юмыг чанартай авч чадахгүй байхгүй, ойлгохгүй байхгүй. Тэгэл бүх юм л өсрээд идэг. Тэгээд яг энэ стрессийг яриад байна. Тэгэхээр одоо энэ дижитал 900 гэдэг юм уу, энэ цаг хугацаанд энийг бид нар болиулах хэрэгтэй байгаа байхгүй энэ яардаг өчнөөс бид нар өөрсдийг хамгаалах хэрэгтэй байна. Тэгэхгүй бол бид нар бүгдээрээ солиоролт болно. Бүгдээр л яарал одоо техник гэдэг чинь биднээс илүү хурдан байхгүй хүн гэдэг чинь удаан өөрөнгөсөн физиологийн цаг хугацаа гэж нэг юм байна. Оюун санааны сэтгэл зүйн бэлтгэл гэж байна. Энэ бүх юм чинь тодорхой хэмжээний хугацаа шаарддаг байхгүй тодорхой хэмжээний тайван арга замаар хүссэн юм авч болдог байхгүй. Тэгээд тэр тайван арга замаар хүссэн юм авах биш бид нар хүсээгүй ямиг хүсээгүй болоогүй цагтаа хүчээр авах гэдэг байхгүй. Тэгээд тэр үедээ яадаг вэ гэхээр яг нөгөө хүнээсээ юм шаардаад байгаа юм шиг өөрөөсөө ч гэсэн их юм шаардаад байгаа юм шиг болчдөг. Тэр маань яг сэтгцийн асар том гой одоо юу болдог гэдэг юм хор болдог гэсэн үг тийм. Яа. Баярлалаа. Сургалтанд орох гэж хичээгээ санхүүгээ бүтээж чадсангүй эргэжэл заавал орно. Яг энэ хүмүүс байгаахгүй баа оргил тийм. Зарим талаараа бид нар яг энэ одоо нэг юм аягүй сөрхий хичээгээд байгаа мөртлөө юм чинь бүтэхгүй байгаа бол бид нар яг бүхэл бүтэн жил ерөөсөө бид нар ямар ч бэлтгэлгүй ямар ч юмн дээр одоо юу дий өөрийнхөө нөөц олцог зүг ашиглаагүй алдцсан л байх гэсэн үг байхгүй тийм яг юун дээр болоод яагаад алдцсан ингээ харахаар цаг хугацаа чи ерөөсөө чамд ерөөсөө ашигтайгаар эргэлдэхгүй байгаа даа би хүмүүсийг ингэж хэлмээр хүмүүс цаг хугацаа гэдэг дээр итерхий хэсэр одоо зөрчилдөөнтэй ойлгодог байхгүй цаг хугацаа гэдгийг цаг хугацаанд яарах та биш байхгүй хүний биологийн өөрийнхөө төлөвлөгөөний дагуу юмыг хэрэгжүүлнэ гэдэг чинь цагнд яарна гэсэн үг биш яг өнөөдөр байж байгаа юм чинь сайхан ирээдүйд очих зам дээр чинь нөлөөлнө гэдэг. Тэгэхээр маргааш ч итерхий яарад байгаа юм шиг боловч өнөөдөр чи итерхий стресстэй бухимдалтай байвал яах гэж юм энэ л үхийсэн. Яг гэж өнөөдөр энэ санаа зовоод байгаа юм гэж байгаа юм шиг хэсэг зүгийн нэг тийм сони юм байгаа байхгүй. Тэгэхээр тэр стрессээ аягуулсан ялгаж салгаж аваараа заа. За тэгээд энийг үзэж байгаа хүмүүстээ тий манай энэ онлайн уулзалтанд оролцох хөстө болвол оролцоод яваараа заа. Аста амьдрал гинэ ингэж ирж байна тий яарха болоо таны сургалтуудаас тайнаар сонсож өөрийгөө өөрчил суралцахыг хүсдэг болсон. Таныг мэдсэндээ маш их баярлалаа гэж байна. За баярлалаа. Сайн мэн тий. Яа. За тий манай залуучуудаа гэдэг хэлэхэд ерөөсөө яарвал даарна гэдэг шиг бид нар нэг жижигэн шижигэн юмнууд дээр одоо нийгэм чамаас юу чаардж хамаагүй тийм ээ. Яардаг өвчнөөс хэдүүлээ ангижрах хэрэгтэй байна. Дээр дорго ангижрах хэрэгтэй байна. Чиний амьдрал энээс илүү чухал байхгүй. Тий. Энээс илүү чухал амьдралыг чи өнөөдрийн цаг хугацааг чи яаж хэмжиж яах гэдэг чи дотоодод болж байгаа тархины задрага чи өөр байгаа. Тэрийг зөв ашиглаж сурсан хүн л өнөөдрийнхөө тэр яардаг маргааш руу тэмүүлээд байгаа юм шиг боловч яг үндэ өнөөдөр устгаж хаяад байгаа тэр нэг сэтгэл зүгээс бид нар янгижрах цаг нь болчих. Тэгээд бид нар энэ чиглэл дээр бид нар маш их ажил хийдэг байгаа.
маш олон хүмүүсийг өнөөдөр би чамаг ирээдүйдээ зөв юмнуудаа хийгээ, зөв амжилтанд хүрээд яарч сандрахгүйгээр бүх юм болгоныг өөртөө өнөөдөр авах шин шаардлага байдгүй. Чамд бүх юм таалагдах байхгүй. Тэ бүх юм чиний хүснэр болох өнөөдөр таалаг байхгүй. Гэхдээ чи өөрийнхөө хүслээр би юмыг хооронд нь өдөрдөж чаддаг болоод өөр юу ч хийсэн чиний ажил чинь хооронд ахацлаад амжилтанд хүрэх гэдэг бол ганцхан одоо тухайн хүний хувийн хөгжлийн асуудал байдаг. Тэрийг чамд чи өөрөө л ойлгож авах. Чи өөрөө ирэхгүй яарад байдаг, өөрөө ирэхгүй айгаад байдаг бол айц чамааг илүү их яаруулдаг. Айц чамааг илүү их асуудалтай болгодог, айц чамааг илүү их стресстэй амьдруулдаг. Тэ? Тэгэхээр яардаг тэр юм чин одоо юмас хоцрох, юмнаас хоцрох вэ гэдэг айц чинь, тэ? Чамааг их зовоод гэсэн үг. Тэгэхээр fear of missing out буюу тэ юмнаас хоцорчих вэ гэдэг тэр айцнаас болгоомжтой байгаараа энэ айц чамааг маш хурдан одоо юу гэдэг сөрүүлэх аюултай шүү гэдгийг хэлчихэ тийм ээ. За тэгээд өнөөдөр энийг үзсэн хүмүүстээ лов дарсан, лайк дарсан бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлчихэ. Өнөөдрийн лайв маань ингээд өндөрлөө. Аа тэгээд мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөрт оролцох хүсэлтэй. Оролцох гээд бүр өдөр хоног ингээд хүлээгээ төвчээд ингээд явцсан ганц нэг хүмүүс байгаа бол 91565357 771563 гэд энэ утасны дугаараа руу холбогдоод тэ тусалцаа аваад хөтөлбөртөө гэлс бүртгүүлээд ороод ирч болно. Тэгэх юм бол бид нэр там чамааг сайхан ухтаж аваад яахгүйгээр амьдралаа бүтээх урлаг руу би чамааг дэмжиж өгч нь манай багийн залуучууд ерөөсөө чамааг юу гэдэг ирээдүйд чамааг өөртөө бэлтгэх чинь гоё боломжуудыг олгоод өгч нь тэ. Тийм учраас өөртөө илүү ихтэйгээр өөртөө хүн хөрөг зориулаад өөртөө илүү ихтэй байж байгаа хүн яарах болчдөг байхгүй яагаад гэдэг нь энэ хүн илүү аз жаргалтай аваад байна шүү дээ. Зөвхөн яарахгүй байна гэдэг үгээр тайлбарлаж болдгүй. Чиний дотор байгаа маш олон айц чинь чамааг өнөөдөр тэгдэг байхгүй. Тэр зүгээр гэвэл яаж болох вэ гэгүүд болчдөг юм биш бас юм шээдгий. Тэгээ яарад иш юм гэж мэдж байгаа ч гэсэн яардаг хүмүүс зөндөө байдаг. Яарал би дандаа тэгт юм байна гэж мэддэг ч гэсэн бид нар гарч чаддаггүй шүү дээ. Тийм учраас би чамааг энэ хөтөлбөрт ороод тэр нэг солиоролтой галзууралтай чамаг юм болгонд айлгаж сандрахсан тэр ертөнцөөс өөрийгөө авраарэ гэд өрчий тийм ээ. За тэгээд эрт 7 өнөртөө эргээд хідүүлээ уулзалтыг. Миний ерөнхийдөө өнөөдрийн лайв өндөрлөө. Тэгээд чамаг зөндөө их юм сураараа хийж үтээгээрэй гэд хэлчихэ. Манай хөтөлбөрт байж байгаа маш олон гоё залуучууд манай лайвуудын доор коммент төвчдэд явж байгаа тэр хүмүүсээс ч гэсэн бас хөтөлбөрийнхэн талаар сэтгэл сонсороо цаа. Тэгээд яа бид нарт зөндөө олон гой сурах юм байна. Чам зөндөө олон гой боломжууд байна. Гэтэ яарсан сэтгэл зүгээр тэрийг авч болдоггүй шүү цаа. За. Амжилт хүсье. Бай. Өө тийм би бас нэг юм хэлье. Өнөөдөр миний лайв жоохон бэби маань орж ирээд бас жоохон сатаарчлаа. Гэтэ яах вэ? Төвчөртэй байсан их баярлалаа гэж хэлчихье цаа. Тэгээд эхлээд өнөрт эргээд уулзъя. Bye.